Тэгээд өөрийгөө товч танилцуулахад Монгол улсын сургуулийн түүхийн тэнхүү багш. За тэгээд би бол өөрөө бас Турк, Иран зэрэг орнууд бас тэнд сурч байсан учраас бас тэнд ерөнхийдөө аяллалын талаасаа тэ ямар нөхцөл байдал одоо ямар орчин байд юм бэ гэдэг талаас бол одоо энэ аялагч Нямдаотой хамт бол бас та бүхэнд мэдээлэл өгөх юм аа. А зүгээр энд одоо Нямдао бит хоёрын ярих гэсэн гол асуудал бол Монголын түүхтэй холбоотойгоор энэ бүс нутагт хэрхэн аялал хийх вэ гэдэг энэ асуудлыг л хөндөх гэж байна. За тэгэхээр юуны түрүүнд бол энэ Монголын түүхийн аль үетэй нь яаж холбогдохын энэ бүс нутаг гэдэг ийм асуудал бол хамгийн түрүүнд гарч ирнэ. Тэгэхээр бол одоо ерөнхийдөө Монголын эзэнт гүрэн гэж байгуулагдсан Чингис хааны байлдан түүний залгамжлагчдын байлдан дагууллын үр дүнд бол одоо цагаатайн улс, Юан улс, Алтан Ордноос Ил хаант улс гэдэг ингээд ийм дөрвөн ийм эзэнт гүрний бүрэлдэхүүн улс байгуулагдсан. За түүнээс бол одоо Ил хаант улс гэдэг нь 1256 онд байгуулагдсан ийм улс. Анхны хаан нь бол Хүлээгүү, Чингис хааны отхон хүү Тулуйн хүү, өөрөлд Чингис хааны ач хүүгийн байгуулсан ийм улс байгаа. За тэгээд одоо өнөөгийн энэ улсуудын газар нутагтай харьцуулаад харах юм бол Афганистаны баруун ихэнх хэсэг нь, за Узбекистаны, Туркменистаны баг ихэнх хэсэг нь, тэгээ Пакистаны баруун хэсэг, за Иран бүтнээрээ, за тэгээ Азербайжан, Гүрж, Армян буюу Кавказын гурван улс бүтнээрээ, тэгээ Турк улс бол баг бүтнээрээ ерөнхийдөө Анатолийн ихэнх зүүн талаасаа ихэнх хэсэг нь зөвхөн баруун хэсэг нь төрөв Византын улс гэж үгдэж байгаа. За тэгээ Иракийн бол ихэнх хэсэг нь Сирийн хойд хэсэг гэсэн энэ нутаг дээр бол Монголын Ил хаант улс гэж бол байгуулагдсан 1256-аас 1353. За тэгэхээр энэ дээр бол ялангуяа тэр соёлын бодлого энэ бүх юмар бол эзэнт гүрний дөрвөн улсууд дундаасаа Монгол гэдэг тэр онцлогийг хадгалахыг одоо хамгийн их зорьсон энэ талаар хамгийн их өв үлдээсэн улс нь бол Ил хаант улс гэж үтэн гэж үзэж байна. За үүн дээр бол одоо манай монголчуудын мэдж байгаа судрын чуулган гэдэг алдарт зохиол бол Монголын эзэнт гүрний түүх, Монголын түүхийн талаар энэ судрын чуулган бол Ил хаадын ивэлд бичигдсэн. За мөн Ил хаант улс маань тэр байлдан дагуулсан одоо байгуулагдсан энэ газар нутагтаа бол соёлын идэвхтэй бодлого явуулсан, энэтэй холбоотой соёлын ариун их юм дурсгал үлдсэн нь бол одоо өнөөдрийн бидний хувьд одоо энэ Монголын эзэнт гүрэн Ил хаант улсын түүх соёлын дурсгалуудыг одоо хэрхэн таньж мэдэх аялах вэ гэдэг энэ ярианы маань бол гол юм юу болж сэтэв болж байгаа маа. За тэгэхээр одоо жишээ нь Ил хаант улс үед би түрүү хэлдэг тэр Рашид ад-Дины судрын чуулган гэдэг зохиол маань өнөөгийн Монголын эзэнт гүрний үеийг одоо соёлын асуудлыг бид ярихдаа миниатюр зураг бол гол асуудал болж орж ирдэг. Тэр үе зурагдсан. За тэгэхээр одоо энд бол тухайн үеийн монголчуудын аж байдал тэр зүйлийг дүрсэлсэн миниатюр зураг юм бол одоо асар их ариун өв уламжил бол Ил хаант улс үед бол бий болсон. За Ил хаант улс үед тэр Тебризийн дэг сургууль гэдэг энэ юугаар бол уран зургийн аргаар бол одоо яг тэр үед түүхэн үйл явдлуудыг одоо ингэж тэмдэглэн зурглан үйлдэл хийм юу болж хийгэлсэн байна. За одоо энд бол жишээ нь Хан Ху Газан ихэс мэдлж байгаа гэдэг ийм зураг байгаа. За энэ дэр бол одоо тэр Дэл Хувц энэ Гэр Орон гэдэг тухайн үед тэр Ил хаант улсын Иранд те тэр Туркд байсан энэ улс мас Монгол ёс заншил тэр Монгол ёс заяагаараа хэрхэн амьдрч байж вэ гэдгийг болс харуулах гол баримт бол болж өгч байгаа. За солиодох уу. За тэгэхээр энд бол одоо жишээ нь Монгол хаадын ордны найр цэнгэл энэ зүйлийг бол одоо харуулж байна. За энэ дэр бол одоо ялангуяа манайхан бол тэр Богтөг Малгай тэр Монгол дээл хувцстай энэ дэр бол одоо хамгийн тодорхой мэдээллийг бол энэ судрын чуулган зохиолын зургууд бол өгдөгөө солихо. За энэ бол мөн одоо ордны найр одоо суусан хүмүүсийн тэр суудлын дарааллыг харуулж байна. За одоо энэ дэр бол нэг судрын чуулган дэр байдаг бас нэг сонь зураг. Энэ бол судалгааны хувьд бол одоо шин Хүлээгүү хааны баруун зүг явж байгаа гэдэг зураг. А гэтэл энэ зураг дээр одоо та нарын Монгол гэрээг барьж байгаа энэ юуг бол харж байна. За
Тэгэхээр энэ дээр бол одоо хүртэл манай монголчуудын монголын одоо аль ч ястан те оксатны бүлгийн хувьд бол нийтлэг байдаг нэг шинж бол монгол гэр барихта баруун хатвчнаасаа эхэлж барьдаг те нар зөв тойруулж ингэж ханаа дугуйлдаг тэр ёс заншил маань 13 дугаар зууны тэр ил хаадын монголчуудын дунд бас хэрхэн уламжлагдж одоо тэнд хадгалагдж үлдсэн бэ гэдэг талаар бол түүхээс гадна бас оксатны зүүн бол бас том мэдээлэл өгч байгаа ийм зураг бол байгаа. За тэгэхээр энэ бол одоо Чингис хааны оршуулгын ёс гэдэг Чингис хааныг оршуулж байгаа тухай ийм зураг бол байгаа. Гашуудл зарлахдаа одоо бүгд малгай гаваад тэ эмгтэй чүүд нүсээ задлаад ингээд яаж байгаа. Ийм зургууд байна. За одоо тэгэхээр энэ дэр энэ нэг бүжиг бүжиглж байгаа сахалтай нэг өвгний тухайд бол би бас нэг тод мэдээлэл хэлье гэж бас энэ бол сонин байх болов уу утгаар. За өнөөдрийг хүртэл бол судрын чуулган зохиолыг бичгэд бол Монголын түүхчид бол Монгол түүхчид өөрсдөө хідүүхтэй оролцсон. За тэдний нэг нь бол одоо Болд Чинсэн гэдэг хүн бол манлайлж оролцсон гэдэг арашуд аддсан бол өөрөө судрын чуулганы өмнөх хүүхдэр бол Болд Чинсэн байгаагүй бол энэ зохиол бол бүтэхгүй байлаа гэдэг ийм үгээр Болд Чинсэний талаар маш одоо алдаршуулж бичсэн. Одоо Монголын түүх, Монголын түүхийг бол Болд Чинсэн шиг сайн мэддэг хүн байхгүй гэж ингэж ярьсан. Тэр үед 1300-гад оны ихэр Ил хаант улсад байсан Юан Бэйжингээс очсон Монголын дөрвөн аймгийн түүхч Болд Чинсэн гэж ийм хүн байдаг. Одоо түүх бичлэгт бол нэр нь мэдэгдэж байгаагаар анхны түүхч гэж ингэж бол хэлж болно. За тэгэхээр энэ судрын чуулганы Парисийн эхтэр байгаа эхийг нь судалж байх явцад тэр Болд Чинсэнгийн зург нь бол одоо ингэж олдсон байгаа. За тэгэхээр энэ дээр үндэслээд одоо та нар санаж байгаа бол 2017 онд нөгөө нэг Unitel-ийн нэг билгийн картууд дээр нөгөө нэг цагаан сар үеэр Эрдэмт Монгол гэдэг нэг дөрүн ийм билгийн карт гаргахад тэрэн дээр хүртэл энэ зургаас сэтэл авахуулаад бас ингэж монголчууд бол бас ингэж сурталчилсан ийм зүйл бол байгаа. За тэгэхээр энэ Болд Чинсэн бол өөрөө Монгол, Хятад, Перс, төвд энэтхэг зэрэг маш олон хэл мэддэг. А тэгээ Монголын түүхийн талаар бол одоо Монголын эзэнт гүрний түүх, монголчуудын угсаа гарлын түүх зэргийг бол одоо тухайн үед бол нэвтрхи судалсан ийм түүхч байсан гэдэг талаар аршид айдсан бол маш их магтаж үздсэн. Тэр тийм ч учраас одоо зарим талаар бол энэ судрын чуулган зохиолыг Болд Чинсэн бичээд аршид айдсан перс хэлэнд орчуулсан гэдэг хүртэл ийм таамаглалыг бол бас яг уу зарим судлаачид бол бас гаргадгаа. За одоо тэгээд энэ дэр тухайн үеийн одоо монголчуудын тэр Иранд амьдарч байгаа монголчуудын одоо Монгол ёс заншлаа одоо хэрхэн хадгалж байсан бэ гэдэг талаар бас нэг гол баримт зураг бол одоо тэр монголчуудын авлахуй ёсон одоо тухайн үед бол цэрэг дайны бэлтгэл хийдэг те тэгээд дээр нь одоо олон нийтийн одоо яг тийм хорон цуглуурахын үйл ажиллагаа зэрэг зөвхөн цэрэг дайныхаас гадна нийгмийн тийм сошиал бас ач холбогдолтой тийм том арга хэмжээ бол байсан. За тэгэхээр тэр ав гэдэг бол Ил хаант улсын түүхэнд бол ордны соёлд хүртэл маш чухал тийм байр суурь эзэлж байсан ийм зүйл байгаа. За тэгэхээр тэрнтэй холбоотойгоор энэ хан хүү Газааны одоо авалж байгаа гэдэг ийм зураг бол байж байгаа. За энэ зурган дээр өгүүлж байгаа тэр сумны зэв нь яг энэ зурган дээр сайн ойлгохгүй аж магадгүй тэр үеийн монголчуудын югаар бол Тууне гэдэг нэртэй тийм зэв байдаг гэж энэ судрын чуулган дээр хэлж байгаа. Тэр нь аливаа нэг амьтныг зүгээр ингээд нэг газрын л онох юм бол хөл ч юм уу тий ястай газар онох юм болвол тэр ясын дагаад гүгээд хамгийн сүүлд нь яг хоолоод нь хүрч яадаг ингэж мөчийн дагаж гүгээд амьтны гүйдлийн тааруулж ингэж гүгээд хоолоод нь зоогдоод онсон л бол тэр амьтныг заавал алддаг тийм сумны зэв байдаг гэдэг тийм мэдээлэл бол яаж. За тэгэхээр энэ эхний юм дээр бол ерөнхийдөө Түркэд одоо Монголын эзэнт гүрэн Ил хаадын түүхтэй холбоотой ерөөсөө нэг зүйл хэлэхэд энд бол баг хот болгонд нь Ил хаадын дурсгал байж байгаа. Эдгээрээс яг хөө зүгээр одоо хүн мэдээж нэг явуултаар бүгдийг нь бол үзнэ гэж бол байхгүй цаг зав бүх зүйлтэй. Тэгэхээр энэ дээр хамгийн голлох чиглэлтэй хамгийн чухал гэж үзэх нэг маршрут нь юу байж болох вэ гэдэг ийм нэг маршрут бол байж байгаа. За тэгэхэд Нямка манадын Түркийн маршрутуудаа. За тэгэхээр энэ дээр бол одоо
Ерөнхийдөө бол нэг 1071 км гэж яг нь Google юм дээр бол гарч байгаа нийт явах юу байна бол зам юм маань юу бол энийг бол ерөнхийдөө А маршрут гэж ингэж үтж болно. За тэгэхээр энэ данк Туркиний Санкара хотоос гараад тэгээд Амасия хот очоод Амасиагаас Сивас ороод Сивасаас Эрзинжанаар дамжаад Эрзрум орох ерөнхийдөө нэг юм аяллийн болвол чиглэл байж болно гэж. За тэгэхээр өнөөдөр бол бид тэр ярилцлагын ихэнт хэлсэн. Манайхан бол одоо тэр Туркийн Истанбул, Измир, Анталия зэрэг аялал жуулчлал хөгжсөн тэр хотуудад аялал жуулчлал хийхээс гадна бас аялагчдын манаас тодорхой хэмжээнд Монголын түүхтэйгээ танилцахтай одоо тэр үүднээс бол бас Туркий гэж байгаа бол энэ түүхс түүхэн ийм аялал жуулчлал аяллыг бас хийдэг байгаасаа гэдэг үүднээс энд одоо энэ маршрутын дагуу юу юу үзэж болох ямар ямар дурсгал байгаа гэдэг тухайд нэг мэдээлэл өгөх гэж байна. За тэгэхээр энэ дөр бол Анкара хот маань бол Туркийн нийслэл хот. За энэ Анкара хот маань анх үүсгэхдээ бол бүр 5000 жилийн өмнөх анхны суурьшлийн шинжил бол энэ Анкара цайз гэдэг тэр Анкара хотыг ерөнхийд нь ингэж тольдож харж болох уц хотын хамгийн өндөрлөг юм хаттай толгой байгаа. Энэ дээрээс бол анхны суурьшил бол тэр 5000 жилийн өмнөөс бол холбогддог. За тэгэхээр энэ цайзын болвол түүхэндээ бол маш олон удаа нурагдж байсан, маш олон удаа дахин сэргээлт хийгдэж байсан. За одоо бидний энэ харж байгаа энэ хэлбэр нь бол хамгийн сүүлчийн Илхан тулсын үед одоо хийгдсэн тэр сэргээлт засварын дагуу одоо бидний үед бол үлдэж хоцорчээ гэдэг. За тэгэхээр Анкара цайзад энэ хамгийн сүүлд Илхан тулсын засвар яаж хийгдсэний гол нотлогоо нь юу юм бэ? Тэгэхээр энэ цайзын орж байгаа хаалганы дээр одоо тэр нэг энд нэг самбар харагдаж байна. Энд бол Илхан Абу Саид гэдэг хамгийн сүүлчийн Илханы Анкарад татуурыг одоо хэмжээнээс илүү татаж болохгүй яг л хууланд заагдсны дагуу бол татуур татна. А энэ татуурыг зөрчсөн хэн бүхнийг бол одоо хатуу шийтгэн гэдэг зарилгын чулуун дээр перс хэлээр бол сийлж бичсэн юм самбар бол Анкарад одоо энэ томруулж харах юм бол энэ ингээд байж байгаа. За тэгэхээр энэ бол одоо түүхчлэгт бол Монгол хаадын зарилэг яарлагч гэж нэрлэдэг. Одоо манайхан бол нөө хувцсны нөө шошгиг яарлаг гэж норс хэлнээс авсан. Энэ үг маань бол уулшгманда зарилэг гэдэг тэр үг нөө Монгол хаадын зарилэг аливаа нэг зүйлийг одоо жишээ сүм хийдэг алба татуураас чөлөөлөх юм уу хэн нэг албан тушаалд томилох үүрэг өгөхдөө бол заавал зарилэг үчдэг байсан. А энэнийг бол одоо эзэнт гүрний үед тухайлбал энэ Алтан ордны улс Ил хаадын улсад орон нутгийн иргэд нөгөө нэг зэ үсгийг и болгодог и зэгийн солигдох энэ югаар бүгд яарлаг гэж ингэж хэрэгжилж байсан. Тэр маань одоо бидэнд бол яг хуу Монгол үг маань Алтан ордны улсын одоо тэр югаар дамжаад буцаад 20 дугаар зуунд орж ирэхдээ шошиг гэдэг утгаар яарлаг гэж ингэж орж ирсэн байх жишээ нь. Тэгэхээр энэ Монгол хаадын зарилэг бол одоо жишээ нь бидний мэдэх нэг зарилэг бол чулуун дээр сэлсэн нөө нэг Бээжингийн Юнхэ гүн сүмийн эсрэг талд байдаг Чанчун бомбин тэ нөө нэг Чингис хаантай уулзсан тэрний сүмийг үеийн үед татуураас чөлөөлөд бас чулуун дээр яг хуу зарилгыг сэлсэн байдаг. Гур манахаар баг гайл болгоны нэвтрүүлгээр зурагтаар нэг гарддаг байх тэр бол. За тэгэхээр энэ Анкара хотоос 300 км. Тэг 300 км газар яваад Амасия гэдэг энэ хот болвол байгаа. За энэ Амасия бол өөрөө Монголын түүхтэй холбогдохоос гаднаас аялал жуулчлалын болвол бас томоохон төв нэг тийм цэгүүдийн нэгэнд бол энэ байгаль тэр нутгийн онцлог зэрэгээс бол болоод бол ингэж тооцогддог. За тэгэхээр энэ уулын ард бол тэр том хадан хавцал дээр бол эртний Грек-Ромын үеийн одоо тэр цайзын үлдэгдэл одоо хаадын оршуулгын бунхан зэрэг юм урсгалууд бол байж байдаг. За тэгэхээр энэ Амаси хотын төв музейд нь бол хоёр мууми байна. Монголын үе. Хоёр монгол хүний мууми. Одоо энэ зураг нь. За тэгэхээр энэ мууми бол эзэн хүртэл тод хэн бэ гэдэг нь хүртэл тодорхой. Энэ бол ерөнхийдөө 1300-ад оны ихэр энд цаазлагдсан Ханху Жумудар гэд одоо Хүлээгүү хааны хоёр дахь үеийн ачин хүү. Хүлээгүү хааны Ачин хүү, Хүлээгүү хааны хүү, Таргаан хүү, Ач Жумудар гэдэг ийм хан хүүгийн болвол оршуул мууми байж байгаа. За мөн түүний хажууд болвол юугаас түүний хажууд
Яг хажуу талд нь бол мөн одоо Монгол иш буга гэдэг нэртэй юм Антолийн захирагч байсан энэ Монгол ноён. Энэ хоёрын мууми бол яг тухайн үед оршуулгадад тэгээд 1950-ад оны үед энэ Амаси хотод нэг үер болоход тэр үерт нөө бунхан автах аюулд ороод тэгэхээр нөө хүмүүс бунханы дор ямар нэгэн дурсгал юу байна гэдээ тэр бунханыг нээсэн чинь одоо энэ юу муумийн гарч ирээд тэгтээ энэ муумийн тэр үерт автаад үлдсэн байгаа нь энэ. Тэрнээс биш бүр энэс жилүү их тод бол хадгалагдсан байсан гэж ингэж үзэж байгаа. За нэг буцаачихтай төрөөч. Одоо тухайлбал энэ хан хүү жумударын бунхан бол яг энэ фото зурган дээр бол ингэж харагдаж байна. Тэрнээс яг ингээ очиод харах юм бол бүр одоо хэрвээ таньдаг хүн байсан бол тэ яг мөн байна тэ нүүр царайных нь онцлогоор мөн бишийн тодорхойлох боломжтой хэмжээнд бол ингэж хадгалагч үлдсэн ийм одоо бунхан бол байгаа. За тэгэхээр мөн энэ Амаси хотод бол одоо Монгол хатан Илдуус Өлзий тааны хатан Илдуус гэд хатны бариулсан Антолийн хоогдох анхны одоо эмлэг мэтрэлийн эмлэг гэж тухай үед одоо нэг мэтрэлийн өвчнэг ангаадаг ийм эмлэг сүм байсан. Эмлэг байсан одоо хойно бол сүм болж нэг хэсэг хэрэглэгдэж байгаад одоо бол музей болцсон байж байгаа. За тэгэхээр энэ Илдуус гэдэг нь Өлзий тааны хатны зурган хүртэл тухай хөшөөн сийлсэн байсан боловч одоо устсан байдаг 20-р зууны их үеэр. За тэгэхээр энэ маань тэр түрүүн зурган дээр харахад Амасиагийн гол орнд ингээд нэг гол урссан харагдаж байсан шүү дээ. Тэр голын эрэг дээр байдаг. Тэгээд усны чимээ тэгээд хөгжим хоёроор хөгжим хоёроор болвол одоо хүний тэр мэдрэлийн хүчнийг эмчилдэг. Ийм эмлэг байсан. Одоо тэр арт талд нь тэр хөгжимчд те ингэж хөгжим яаж тоглолдог байсан энтер гэдэг нь одоо сэргээгээд одоо очин хөтвөр ингээд хүмүүс орж ирээд энэ л ууртхлаар те нэг автомат хөгжим автоматар тоглож байгаа. Тий, автоматар ингэж хөгжим тоглоод тэр хөгжмийн чимээ энтер гарддаг. Ийм бүр музей болгоод тогтчулсан ийм зүйл байж байдаг. Тэгээд энэ төр бол Монгол хатан тэр Илдуусын одоо тэр нэр намтар тэр байтугын дотор нь байдаг хожим ил хаан тус мөхснөөс бараг 100 жилийн дараа бичсэн нэг андгаах ухааны судар дээр энэ хат энэ сүмд байсан тэр эмчнэрийн бичсэн нэг судар байдаг. Тэр судар дээр бол Илдуус хатны зургийн зурсан тэр зургийнх нь их нь бол бас энэ музейд хадгалагдаад яг хананд нь бол ингээд байж байдаг юм онцлогтой гэж хэвээ. За тэгэхээр энэ бол одоо Кюсэда гэдэг 1243 онд одоо энэ Амасигаас гараад ерөнхийдөө нэг 200 шахам те 180 зэрэг 200 тий километр яваад Кюсэда гэдэг юм нэг байгалийн үндэсгэлэн бүрдсэн юм нэг газар байгаа. За энд бол 1243 онд Монголын Байжуу ноён болвол яг уу Түргийн Сэлчүкийн улсын цэргийг буцаагсан юм алдартай түүхэн тулалдаан болсон юм газар болвол байгаа. За тэгээд энэ газар дээр ерөөхдөө яг уу энэ тулалдааны тухай бол хамгийн дэлгэрэнгүй мэдээг бол Ибн Биби гэдэг нэг түүхчийн бүтээл дээр тухай үе дээр тэмдэглэж үлдээсэн өдөр өдрөөр нь тэмдэглэж үлдээсэн юм. Тэгээд тэр тулалдаан дээр бол тэр тулалдааны тухай мэдээллийг одоо яг Ибн Биби дээрээс уншчаад тэ ойлгомжтой өдөр өдрөөр бичсэн байдаг. Тэгээд энэ газар дээр ингээд очих юм бол шууд одоо тэр саяныг чинь ордог даваа нь байна уу тэ тэр даваан дээрс энэ дээрээс ерөнхийдөө тэр Ибн Бибигийн юуг нь харах юм бол яг тэр тулалдаан хэрхэн болсон гэдгийг бол бас хүн өөрөө яг бүрэн ойлгочих ийм боломжтой үлдсэн газар бол байгаа. За тэгээд тэр тулалдааны юунд дурсгалд зориулаад яг хожим яг нутгийн ардын домогт бол энэ тулалдаанд Кюсэ гэдэг нэртэй тийм нэг төргийн баатарыг алагдсан гэж үзээд орон нутгийн ардууд нь нэг тийм бунханыг үеийн үед тахиж ирж байсны энэ 20-р зуунд нөгөө нэг бунханы наваачаад ийм уран барилгын юу дээр нь яг ингэж хийгээд тахидаг одоо жил болгоны 7 сарын 25 хавцаа 28 7 жил болгоны 7 сарын 28-нд энэ тулалдааны ойг нь яг түргүүд өөрсдөө бол тэмдэглэдэг нэг юулчих. А за тэгэхээр энэ дэр бол одоо жишээ нь бас түркийн түркүүд бол одоо яагаад ингэж энэ
өөртөө ялагдчихад те энэ нь ингэж ойг нь ингэж тэмдэглээд байдсан юм бэ гэдэг нь бас та нарт сонин санагдаж магадгүй. Тэгэхээр энэ дээр тэр яагаад ингэж энэ тололдо юугаар Туркийн түүхэнд чухал юм бэ гэдгийг бол одоо тэр саяны тэр дурсгал тэр бичиж үлдээсэн энэ самбар дээрээс харж болно. За энэ самбар дээр хийсэн байгаа энэ бичгийн гол юу нь бол энэ тололдоанд бол те төргүүд ялагдаж тусгаар тогтнолоо бол алдсан монголчууд ялагдаж а гэхдээ энэ тололдоанаар бид ялагдсанаар хамгийн гол нь энэ ялагдсны дүнд тусгаар тогтнол гэж зүйлийн те үн цэнийг бид ойлгож авсан. Энэ тололдоанд бид ялагдаж ингэж Монголын даралд орсноор тусгаар тогтнол гэдэг зүйл нь алдагдаад энэ нь одоо хэрхэн үн цэнтэй зүйл юм бэ гэдгийг бид ойлгосон. Тийм учраас энэ тусгаар тогтнолын үн цэнийг бол бид бол яг байнга ойлгож мэдэрч явахын тулд энд одоо тололдоанд алагдсан тэр цэргүүдийн дурсгалд зориулсан юу юм аа? Ийм бүнхэн ийм цогцолбор босгоо гэдэг. Тийм утгатай бичигтэй. Тэгээд жил болгоо яг ингэж тэмдэглэдэг. Ийм одоо бас уламжил бол байдаг. За нэг Эрдрүм хотын. За тэгээд энэ юун дээр бол тэр Сивас хотод энэ Көсэдаг өнгөрөөд тэгээд Көсэдагаас Сивас хотод очих юм бол яг бас Монголын эзэнт гүрний холбогдлолтой 2-3 бас сүм тим том шашны сургуулийн дурсгалыг бол үзэж болно. За тэгээд тэндээс гараад ерөнхий маршрут бол Эрзрум хот гэд энэ Туркийн хот бол байж байгаа. За Эрзрум гэдэг нь бол одоо Туркийн зүүн хэсэгт ордог. Цаг агаарын хувьд бол ер нь тийм Монголтой бол их ойрлцоо тийм эрстэй суур амьсгалтай, хуурай тийм сэрүүн тийм уур амьсгалтай газар. За тэгээд энэ хотод бол нэг байд хамгийн том дурсгал бол Түрүүчийн тэр эхээс мэндэлж байгаа ан хийж байгаа Газан хаан гэдэг нэ ил хаан биш тэр Газан хаан түүний хатан Булган нарыг нарт зориулж тэр үед босгосон ийм шашны сүм сургуул бол байж байгаа Якутия гэдэг нэртэй. За энэ бол одоо Антолийн хойгт дах одоо тэр уран барилгын дурсгалын хөд бол одоо хамгийн чамин тийм юунуудын тоонд бол ордог. За тэгээд энэ дотор бол ороход уулаас одоо бол яг хусадны зүүн музей гэдэг ийм дотор нь тухайн бүс нутгийн ард түмний соёлыг харуулсан бүсгэлэнгүүдийг дэглэж тавьсан ч гэсэн мөн энэ бүс нутгаас ил хаад үед холбогдох энэ бүс нутгаас олдсон ил хаадын бол одоо тэр дурсгалуудыг бол тулбалзоос ч юм уу те ийм юмнуудыг бол одоо бас тавьсан. Энэ барилга мань өөрөө тэр ил хаадын үеийн ийм дурсгал гэж тооцогдож байгаа. За тэгэхээр нэг утсаа да Азат хоошинд. За энэ дээр бол одоо жишээ нь Газан хаан Булган хатан хоёрын яг нэрийн тэр араб үсгээр бол бичсэн байгаа. Ингээд Газан хаан Булган хатан нарын дурсгалд зориулж тэ ингэж босхов гэдэг он сар бүх юм нь бол бичсэн. Яг тэр Газан хаан Булган хатан гэдэг тэр хоёр монгол нэр маань бол яг уу энэ дээр бол бичигдсэн байгаа. За тэгэхээр энэ үеийн одоо уран барилгын дурсгалд уран барилгад бол Ил хаан тулсын уран барилгын бас онцлогууд гэж бол яригдчих болдог. За үүн дээр бол тухайлбал энэ амьдралын мод гэж ерөнхийдөө нэрлээд байгаа. Ийм зүйлийг бол одоо тэр ил хаан тулсын үед бол одоо уран барилгын хан дээр бол шимгэлдэг. За энэ нь бол нэг бөөгийн шүтлэгтэй бол ерөнхийдөө холбогдно гэж бол тэр тентхийн судлаачид бол одоо мод шүтлэгч гэдэг юм уу те. Энтэй холбогдно. Альваа нэг амьдралын их үсүр мод одоо те. Тэр ногоон ургамлын тэ хүртэлийн хүүсүр гэдэг ингэж модын ингэж төлөөлүүлдэг юм байдал бол ил хаан тулсыд бол гарч иржээ гэд. Тэгэхээр энэ бол одоо нэг жишээ нь бол энэ Якутия сүм буюу одоо тэр Газан хаан Булган хатан нарын дурсгалд зориулсан энэ сүмийн ханан дээр бол байж байгаа иймэрхүү дурсгалууд бол одоо бас бусад газрууд ч гэсэн нэлээд олон бол байдгаа. За тэгэхээр тэр юунаас гараад бол Хасан цайз гэдэг ийм цайз бол мөн Эрзрумын нутагт Эрзрум хотын төвөөс бол нэг ерөнхийдөө 50-60 км юм уу тий. Зайд бол байдаг ийм цайз байгаа. Энэ бол Монголын ил хаан тус мөхсний дараа бид ил хаан тус мөхснөөр энэ нутагт бол монголчуудын ноёрхол дууссан гэж үздэг. Гэтэл ил хаан тус мөхсний дараа Жалайрын улс, Чобаны улс Эрдэнэ гэдэг нь Эрдэнэ гэсэн одоо монгол үг гэж. Ийм гурван ханилэг бол ил хаан тулсыг
дахин байгуулахын төлөө ийм тэмцэл болвол явуулж байсан хоорондоо өрсөлдөж байсан байгаа. Тэдний нэг нь Жалайрын Хасан шейх гэдэг хаан болвол тухайн үеийн энэ худалдааны төв замыг хяналтанд авах ийм зорилгоор бол яг энэ Эрзурумаас одоо баруун тийшээ тэр Арас гэдэг тэр мөрнийг дагсан нэг худалдааны төв зам байсан. Тэр төв замыг хяналтанд авах зорилгоор тэр төв замын яг гол чухал юм юун дээр зангилан дээр бол ийм цайзыг ил хаан тус мөхчөөд байхад монголчууд одоо өөрөлдвөл яг дахиж энэ нутагт тус монголчуудын ноёрхлыг дахиж сэргээхийн төлөөх тэр тэмцлийн үед бол барьсан ийм цайз бол одоо яг бүтнээр байж байгаа. Энэ яг фото зурган дээр бол ингэж харагдаад орох юм бол ингээд том уулын өвөрт ингээд дотроо хоёр давхарч гэдэг юм уу те энэ нэг аа ийм байдал бол харагдаж байгаа юм аа. За тэгэхээр энэ хасан цайз дээр бол энэ хасан цайзын ерөнхий төр юу үүсэн байгуулагдсан түүхийн хувьд бол ийм. За тэгэхээр энэ дээр бол харин энэ дотор бүр хасан тэр ноёны бунхан нь байсан. А гэхдээ энийг байсан гэж байгаа. Гэхдээ энэ цайзыг эвдсэн хүн хэм бэ гэхээр өөр нэг хасан нэртэй Монгол ноён байж байгаа Чобаны улс юм. Тэр хоорондоо байлдаад Чобаны тэр хасан гэдэг урт хасан гэдэг нэртэй тэр ноён боллоо. Эзэлж авангуутаа энэ цайзыг сүйтгээд тэр нөгөө хасааны байсан тэр шарилын бунхны нь бол эвдэж ингэж сүйтгсэн гэдэг ийм мэдээ бол түүхэнд байдаг. За тэгэхээр за энэ бол мөн одоо Анатолийн хойхт байгаа хамгийн түүхэн гүрнүүдээс одоо хамгийн гол одоо тийм хамгийн чухал хамгийн том тэ хамгийн сайн үлдсэн юм гүрнүүдийн нэг гэж бүгд Анатолийн хойхт Туркийн нутаг дахь түүхэн гүрнүүд донд үлгэр жишээ болж авдаг гүрэн Чобан Дэдэ гэдэг нэртэй гүр мөн тэр Эрзурумын нутагт бол байна. За тэгэхээр энэ Эрзурумын нутагт байгаа энэ гүр бол одоо Монгол ноён Чобан гэдэг маань Өлзит хаан Абуу Саид хааны үед бол одоо тэр хааны дараа ордог одоо тэрийн шатар ноёдын нэг бол байсан. А бүр Абуу Саид үед бол бүр хааныг одоо Абуу Саид хаан хүүхэд байсан учраас Абуу Саид хааны өмнөөс төрийн хэргийг барьдаг юм хүн бол байсан. Сорхон шарын удам. Сорхон нэг Сүлдс аймгийн сорхон шар шүү дээ. Сорхон шарын дөрөвдөх үе байна удаа удам ийм ноё. За энэ ноё боллоор Чобан ноёны одоо явуулсан бодлого нь тэр худалдаа тэр харилцаа энэ бүх зүйлийг иргэний юг бол сэргээх ийм бодлого явуулж дүгтээ явуулж байсан нэг нь бол өөрөө 100% мөнгөнд гаргаад бариулсан гүр. Тэр одоо би түрүү хэлсэн шүү дээ хасан цайз гэд тэндээс ерөөсөө 2-3 км-ийн зайтай тийм ийм Арас мөрөн гэдгийг тухайд нь худалдааны тэр жин тээвэр бол эднэр одоо илүү хялбар ингэж гарч байна гэдэг энэ үднээс бол бариулсан ийм гүр бол одоо өнөөдөр бол яг энэ байдлаараа ингэж үлдсэн байж байна. За энэ дашрамд бол бас тэр түүх соёлын дурсгалыг хадгалж хамгаалах талаар одоо тухайн тэр Туркийн засгийн газрыг бас нэг бодлогыг бол бас тайлбарлах нь бас зүйтэй байх гэж бодож байна. Энэ гүрийг бол 1930-аад оны үед улсын хамгаалтанд аваад сэргээн засварлалтыг нь бол хийсэн байна. А тэгээд 30-аад онд бол одоо тэр түүх соёлын дурсгал, А зэрэглэлийн дурсгал гэдэг тэр ангиллыг өгсөн. Дээгүүр нь машин явах хориотой явган хүн болвол гарч болно. Ердөө хөсө гарч болно. А тэгэхэд энэ гүрэг 1930-аад оны үед Турк улс бол өөрөө санхүү юуны хувьд бол асар ядуу байсан. А энэ үед бол одоо талхыг картаар авдаг байсан. Одоо яг хүнд зарим Туркуд очижсэн хүмүүс гэдэг байх. Туркуудын амьдралд, манайхны амьдралд мах ямар чухал уу гэдэг шиг тий. Туркуудын хүнсэнд бол талх бол ерөөсөө номер нэг зүйл байдаг. Тэгэхээр аливаа тийм хүнд хүчээр байдлыг хэлэхийн тулд талхыг картаар авчижсэн үе гэж Туркуд өөрсдөө ярьдаг. Аливаа амьдрал хэцүүг ярих та бол. Тэгэхээр энэ тийм амьдрал хэцүү үед энийг бол тухайн үеийн юугар бол нэг 80-аад мянган турк лирагаар лирэг засгийн газар нь гаргаж засвар хийлгэсэн байна. А гэтэл тухайн үеийн ажилчин хүний сарын цалин нь 20 лира байсан. Тэгэхээр 20 лираг 80 мянгаг 20 байхад одоо хэд тий одоо бүхэл бүтэн нэг тийм том байгууллагын те нэг том улсын үйлдвэрийн ажилчдын те сарын цалинтай тэнцэх ийм мөнгийг зарцуулж 1930-аад онд сэргээн засварлалт энэ бүх зүйлийг нь бол хийсэн
хийснээр бол одоо энэ нурж унахын аюулаас 20-р зуун үеийн одоо ер нь бол ингээд харахад бол төв соёлын дурсгалуудын ихвчлэн мууц нь бол дэлхийн хандсан 20-р зуунд ихвчлэн төв соёлын дурсгалууд бол мууцсан байдаг. Яг бол хүний үйл ажиллагаанаас бол 20-р зуунд нэг хөгжил одоо тэр зүйлүүд бол мас. Тэгэхээр яг тэр давалгаанаас бол ингээд 1930-ад оны энэ тэр шийдвэр бол аварч үлдчихэ гэдэг ийм одоо зүйлийг бол хэлж болно. За тэгэхээр энэ дээр хүртлэх энэ юм дээр за одоо ингээд Түркийн газрын зураг дээр буцаагаад аваачаач түрүүний. А за тэгэхээр ерөнхийдөө бол энэ Илхан тулсын Антолио дахь дурсгалтай холбоотой одоо яг нэг байж болох нэг хувилбар маршрут гэж болов үзэж байгаа. Тэрнээс одоо Кайсерич гэдэг юм уу? Малатия, Элаз, Атиама, Эльбистан гэдэг энэ гад нийт Аксарай, Невшехер одоо юу гэдэг энэ хотуудад бол бүгдэнд нь ил хаад үйл дурсгалууд бол байж байгаа. Зүгээр яг энэ хамгийн чухал гэж үзсэн нэг дугаарт хоёр дугаар замын хувьд бол нэг бас нэг чиглэлийн те шулуун юм чиглэл гэж ингэ сонгосон байгаа. За тэгэхээр энэ хэсэгт аялахад ерөнхийдөө одоо унаа тээвэртэй энэ тухайд одоо яаж аялж болох вэ? Одоо машин тэрэг те мэдээж энд бол Анталия юу гэдэг Измир, Стамбул шиг бол яг тэр хот хоорондын тээврийн нөхцөл байдал бол араа жаахан те хязгаарлагдтал байгаа. За тэгэхээр энэ бүс нутагт одоо аялахад унаа тэрэг тэрийн үнэ хувьд яаж болох вэ гэдэг талаар бол бас нөө машин түрээс гэдэг талаар чинь мэдээлэл өгч хөө. Асуулт байгаа. За ёо. За ямар ч байсан анх хоёр доктор минь танарт төвхөн талаас нь яриад өгчлөө. За би болохоор яг 2013-16 оны 3 жил бол тэнд ажиллаж амьдарсан. За тэгээд энэ ажиллах амьдрах хугацаанд бол яг ер нь л ганцаараа байсан. Тийм учраас аюул цаг зав чөлөө цаг ихтэйс учраас анх хоёртой доктортойгоо танилцаад тэгээд Монголын одоо холбогдлолтой төвхөнд газруудыг судлаад тэгээд хамт одоо аялах тийм завшаа олсон. Тэгээд яг заанад бол төвхөн талаас за би болохоор ямар талаас нь ярих вэ? Одоо яг Түркт очиж юу үзэж болох вэ? Одоогийн нөхцөл байдлыг бүх юм ярьж өгөө л дөө. За Түрк улс маань бол 80 сая хүнтэй. За нийт хүн амынх нь 98% нь одоо муслим шинтэй. Муслим шин дотроос сүнний турш гэж яВДэг. За тэгээд аялалчлалт бол номер 1 ер нь хамгийн өндөр өгцөн уулсан. Жилд 30 сая орчим жуулч ирдэг гэж тооцоо байдаг. А тэгээд одоо нэг 5 жилийн дотор тэрийг нэг 50 саяд хүргэнэ гэдэг тийм зорилт тавьсан. Хамгийн их жуулчт нь бол одоо Герман, Орос тэгээд одоо өөр Европ гэх мөн тэгэл ордог. За Түркт очих 3 зүйл одоо үзэх хамгийн чухал зүйл 3 зүйл үзэх хэрэгтэй гэж одоо Түркт өөрсдөө ярьдаг. За тэр нь нэгдүгээрт бол Стамбул. Стамбул бол одоо өөрөө маш эртний хот. Одоогийн одоо юу н 3 улсын төв байдаг гэж үздэг. Тэ за мэдээж нэгдүгээрт бол Роми үеийн төвийн хөрний үе бол а 2 дугаарт грекууд. За тэгээд дараа нь бол Түркүүд. Османы Отоманы төрөнг гэдэг. Ингээ 3 улс. Тийм болохоор маш их дурсгалт одоо Европын хамгийн анхны христний сүм өдр гэдэг ч юм уу. Ая София сүм гэл байна. За 2 дугаарт одоо Каппадокио гэдэг та нар сонсчсэн багтай зүнд ардсан Боллонтой одоо тэр болохоор одоо манай ерний өмнөх 2000 жил гэдэг ч одоо бараг 4000 жилийн өмнөх одоо хаан хүн одоо амьдарч ирсэн тийм газар. За 3 дугаарт гэвэл одоо Эфес гэдэг Измиргийн хотод одоо Түркийн 3 дахь том хоттой Измир гэдэг. Измирт байдаг Эфесгийн хотыг одоо заавал үзэх ёстой. Тэр нь бол одоо яг манай ерний одоо 2 дугаар зуунтай холбоотой Роми үеийн тийм хот байгаа олцсон хот. Ер нь бол одоо нэг 9 км үргэлжсэн хот гэж үздэг. Одоо хүртэл ингээл баг багаар ингээл мартлаг ингээл гаргаж ирээд байгаа. Одоо тийм одоо нөгөө гладиатор гэдэг кинонд гардаг шиг тий, нөгөө театр, театр, амп театр гэдэг бүгдийнд одоо олдсон байдаг аа. За тэгээд ерөнхийдөө Түркт одоо хүмүүс бол тэгтгэлтэй надаас ингээл Түркт очих зүг хүмүүс ингээл Түркт гэл тэгмүүд амар уу амар уу гэл тий янз бүр одоо амар дэлбэрэл даалгах ядлах одоо би ч сайн үнэлээд анх ингээл Түркт гэдэг ямар ч төсөөлөх үү анх ингээл Түрк руу томилт авчаад байжсэн чинь бас тэгж л уучсан төсөөлөлтөө за нэг амар буу шидэм мэдэм калаш байсан автомат байсан л олсон гэдэг байх. Одоо очиод үзсэн шал миний төсөөлөлөөс өөрөөсөн. Тэгээд би ямар газар ирч вэ? Бараг ийм өндөр хөвчлөлтэй тийм мундаг ус гэж ерөөсө бодоогүй байсан. Тэгээд яхаа ер нь бол удирдахч нэх мундаг хүн байдаг.
яг одоо бас удчих. Одоо сая 2015, 17 оноос ерөнхийдөө засагт олчлоо. Тий, тэгээд ерөнхийдөө одоо зам харгуу бол нэг тус маш сайн өгдсөн. Одоо бүх ямар ч хот тосгонд явсаар бүгд хар замтай. Одоо баг машин барих хөр яг үнэ хэлэхээр баг нойр өрх гэдэг. Бүр ерөөс тойл. Тийм болохоор яг уу ажил жуулчлалууд бол аюулгүй байдал тал дээр бол яг уу гайгүй ер нь бол тийм амар янз бүрийн халдлага малдлага тийм бол байхгүй. Зүгээр дотоод та нэг жоохон асуудалтай. Одоо яг уу нэг үндэсний цог курдууд гэдэг нэг жоохон асуудал байдаг. Курдууд нь бол одоо яг уу нэг 20 орчим сая курдуудтай. Тэгээ яг уу курдууд нэг тусгаар тогтмол дээр нэг янз бүр геополитик нэг жоохон тийм их зөрчилтэй байдаг. А өөр бол нэг тийм амар учиргүй нэг халдлага байгаад янз бүр болоо жуулчлалт тийм халгаатай. Харин бол яг уу жуулчлал ажил жуулчлалаас маш их мөнгө болдог учраас маш их найрсаг ер нь. За тэгээ яг уу ерөөхдөө бол өртгөөрөө бол мэдээж Стамбул бол хамгийн өртгөөдөрт тоот Стамбулттай. За тэгээ өөр газар одоо өөр газар очиод явж байгаа тоо юм гайгүй. Одоо жишээ нь би ч одоо Туркийн хамгийн зүүн талын нутгаас баруун тал Стамбул одоо Чанакале гэдэгэл бүх газар л явсан л да. Тэгээ яг уу ерөөхдөө Стамбул зүг жишээ ярихад нэг Чорба гэдэг одоо үндэснийх нь хоол гэдэг нэг шөл байдаг. Манайх ороод нэгдүгээр хоол юм да. Тэгтээ яг зутан. Ер нь бол тэр одоо Стамбул нэг 8 лира гэхэд одоо хамгийн зүүн талын одоо Эрзурум гэдэг хотод одоо 5 лирач гэдэг юм уу тий. Маш зөрөөтэй. За тэгээ ер нь хоолны хувьд гэх юм бол маш бидэрт бол энэ ойрхон шүү дээ. Мах л идэх хүмүүс л дээ ер нь. За яг уу жоо удаа дэрхээ шөлтөө бол ялтгүй сандаг. Яг л түркүүдтэй нэгдүгээр хоол нь ерөөсөй зутал шиг л хоол байдаг. За тэгээд ерөөсөй яг баруун тишээ явах тусам одоо юу гэдгийг хоолны чанар жоох муутдаг яг энэ бол гэдэг. А зүүн тиш болохоор айгүй хоолны чанар сайжирдаг. Бэлчээртэй холбоотой байна. Яг тэр би анзаарч байхдаа ингээд зүүн тиш явах тусам бэлчээрээ сайжраад одоо мал харгуу те хонь ямаад нь айгүй одоо олон илбэг тэгээ арай цатгалан тийм байдаг. За тэгээд мах бол яг үнэлэхэд манай Монгол махыг ер нь гүцэх мах дэлхийд ер нь хаач байдгүй байл. Би л тэрийг мэдсэн. Яг л тэр би анх очичоод нэг 7 ч үлээ 10 ч үлээ да нэг очичоод байсан чинь нэг өдөр болгоно нэг түрхий баб баб тий тэгээ нэг тийм их хоол идэт байсан. Тэгээ нэг шүлт Монгол хүн байна хаш шүлт уумаар санагтаад дэлгүүрлөө орсон чинь амар махан аягуугаа царайлаг аягуугаа юм ингээл харахад нэг арти хөдөлмөр махтайсан. Тэгээ тэр махнаас наваал ороод нэг хашуулыг ялцсан цэхиэс нэг савсаарлыг болчихдээ. Тэгэхээр ягаад ч нэг уух шидэр шүүлэг идэх ямар ч юм өдөр юм хэлдэ. Тэгээд судлаадсан чинь нөгөө тэд нар чинь муслим агаараа малан алхахтаа нөгөө хоолоог нэрчээд тэ. Тэгээд ингээд нэг юм өлгөө юм дүүжлээ нэг 15 орчим болчихдээ. Хамаг цусын юулээ дуустал. За тэрийгээ дараа гаргаж ирснийхээ дараа махаа угаачдаг. Тэгээд нөгөө махны чинь хамгийн гол бүх амт нь одоо цусантай байдаг учраас мах бол ер нь бол хажиг амт муу та. За тэгээд өнө өртгийн үед бол маш үнэтэй. Одоо яг бид нар ингээд Монголд нэг 10-30-аас махны үн гал цуллаа гэдэг. Тэнд бол нэг Монгол мөнгөөр хоньны мах бол нэг 35 орчим мянга шүү. Тэгээд өхрийн мах бол 40 гараа явчихна. Тэгээд яг машин төрөөр очиход бол ер нь аялахад бол нэх мэдхгүй үсэж чадахгүй гэдэг юм байхгүй шүү. Ер нь одоо 21-р зуунд юм өндөр хөгжсөн, техник технологи хөгжсөн. Зүгээр нэг очиход нэг дорын нэг дугаар бодлож аваад нэг 30 хоногтой бол төрөх дугаар бодлож аваад ял ямар асуудалгүй. А 30 хоногийн дараа автомат сим картын цанаас нь блоклчдаг төрөхийн кампань. Тэгм учраас нэг 12 хоногт бол асуудал очоод. За тэгээд 4.5G орсон учраас интернет маш сайн. Өдөө гард хаач явсан байдаг. GPS-ээр. За тэгээд машин төрөлхлийн үед юм бол ер нь бол боломж юм да. Ер нь бол аюул боломж юм. Ер нь бол төрөхөд ер нь машин чиглэлгүй ер нь шопинг хувцас тэгээд хүнсний юм тэ ногоо жимсгээ маш хямдга. Одоо Монгол мөнгөөр нэг ус үзэм яг энэ одоо нэг 6 7 8 сарын ус үзэм бол Монгол мөнгөөр нэг хэдэн 1500 2000 төгрөгөөр л авна. Тэгээд кредит карттай байх хэрэгтэй гол нь. Тэгэхгүй бол одоо юу гэдэг нь монголчлол очоод би нэг машин хөдөлгөх юм бол юу байхгүй тийм газрууд бол ягаад гэвэл захиалга өгснөө кредит карттай юм өдөр тийм болцолтой. Тийм учраас эндээс аялагч байгаа бол та бүхэн кредит карттай эсвэл уртснаа тэр рент кар гэдэг ч юм юу гарч байгаа зүгээр захиалга өгсөн бол очоод шууд асууд түнэсэх бодол дээрээс машин авчих. Машинууд маш олон сонголттой. Тэгээд дандаа он залуу машинууд өдөр унаад юм бод. Одоо та яг ямар машин захиалгач байгаа тийм машин ч бүгд л байдаг. За тэгээд Стамбулаас
Стамбул дотроо бол үүсэх юм бол маш ихтэй штэ. Тэр за Ая София байн, Султан Ахмед гэсэн Султан Ахмедийн сүм нь та нар сонсцож юм бах нөгөө нэг юу боловсрол хийлэлдэр чинь Кёсэм за тий Кёсэм дээр гардаг штэ. Кёсэмийн чинь зураг авалтыг тэр бүх зураг авалтын тэр Султан Ахмед гэ тэр музей дотор хийгдсэн байдаг. За тэгээд миниатюр гэж газар байна. За тэгээд Стамбулыг очихныхаа дээр нөгөө нэг усан айл те усан онгоцон дээр хаяллаар бас явж үзэх хэрэгтэй. За тэгээд өөрчн нийтийн тээвэр маш өндөр өгцсөн нэрэ. За автобусаар явж бол чинь за автобус гэдэг одоо машин замынхаа голоор явдаг тийм одоо метробус гэж байгаа. Одоо автобусын метро одоо ямар ч төвчрлгүй зүр ингээл явчихдаг. За метро байна, трамвай байна. За тэгээд өөрчн за Стамбул гэдэг яг үзэх юм бол бас жоохон стресстэй л хот санагддаг юм надад бол одоо намайг анх очиж байгаад 17 8 сая хүнтэй байсан. Тэгээ буцхай алдад бол 20 гарцсан дээ нү сэрийн дүрүст мөрөс тэгээд нэг улс төрийн асуудлаас болоод нөгөө түркч хамгийн их сэрийн дүрүстэйг одоо авсуулсан шүү дээ. Бараг 3 сая орчим сэрийн дүрүстэй байх тиймд Анкара, Манкара гэл одоо ер нь бүх хотуудад нь ингээд тархацсан. За тэгээд Анкарад бол сая үзэж болох юмнуудыг хоёр доктор танарт хэлчихлээ. За Анкара нь бол яг мэдээж Туркийн нийслэл нэг 6 сая орчим хүнтэй хот. За тэгээд Стамбулыг бодвол сүүл байгуулагдсан хот учраас айгүй тийм юу. Дэд бүтцээ хамгийн түрүүнд шийдэж учраас айгүй тийм эмгэцгэц тогт. А жүлдэрийн бүс нь тустаа өөр юу гэдгийг яам там бүх юмнуудгээд ерөөсөө ингээд бүх юмнууд нь айгүй цогцоор шийдэжсэн. Тэм учраас одоо адгийн наацханууд энэ үйлхэд 5-6 сая хүнтэй хот мөртлөө ерөөсө төвжирл гэж байхгүй. Машин зам дээр ямар нэгэн төвжирл. За хөглөө өрөөд бол нэг жоохон төвжирл байна. Байна ажил, цуглах ажил тарах цагаараа өөр үед бол янз бүрийн байхгүй. За Анкарад бол яг Анкара цай зүүцэн. За тэгээд өөр нэг бол яг түүхэн чолбогдлолтой ч гэдэг юм өөр нэг. За тэгээд сая тэр 2019 оны 3 сарын 18-ны өдөр Анкарад одоо Европт одоо хамгийн том парк одоо Парист гэдэг юм байл л дээ Диснейленд. За сая Туркид болохоор Анкарад хамгийн том парк ашиглалтанд орлоо. Тэр нь бол одоо намайг байхад л баг баригдчих хэлжсэн төсөл. Тэгээ нэг хэсэг зогсоод буцаад болиулаад бариад ингэжсэн. Тэгээ сая 3 сарын 18-нд нээлттэй хийсэн байлээ. Тэгээ тэр паркт очиж бас тоглож үзвэл бас сонирхолтой байх болов уу? 2000 гаруй тоглоомтой гэсэн. 2000 гаруй тоглоомтой. Ерөөс 1-2 өдөрт бол багтсан. Европын хамгийн том. Тэр галзуу хулганы зам нь болохоор дэлхийд хамгийн урт хэдэн метр 800 метр гэдэг юм гисэн байхаа. Тийм хамгийн урт зам. Ерөнхийдөө бол Туркуч нь бас жоохон манатай адилхан шүү дээ. Халуунцтай гэж ярддаг. Тэ ер нь жоохон хөөрөө, ер нь жоохон бас амбицтай л хүмүүс л тийм болохоор ер нь Европ хэлтүү дэлхийж гэж дандаа юм аа хийдэг. Дэлхийд тэтэд Европт тэтэд гэдэг дандаа тийм том том. Одоо шивэн Европын хамгийн том зүгээр цэцэрлэг төрөлөө гэхэд бас яг Анкарад байдаг. Одоо яа тэр чинь үлээ. Тэр чинь Харикалардиар. Я Харикалардиар гэдэг. Алиса гайхамшигт орнд гэдэг нүглгэр өшт тэнүүгээр зохиомжлоод хийцсэн нөгөө. Дотор үлгэрийн баатруудаар ингээд 30 км тийм парк бүрс. За тэгээд тэнд одоо хүмүүс одоо юу бидний хамгийн хүсдэг эко орчин тий одоо яг тэнд цэцэрлэг төрөл нь тэнд одоо хүүхдүүдээс л болно сайхан одоо нөгөө гал дээр мах цахаа шараа тий бүх ингээд одоо манай оюутнууд Туркид Анкарад одоо оюутнууд бүгд л тийм зум бол одоо яа тэнд очио гой бүх юм аа гой хоорондоо наадмаар одоо тэнд очиод мах цахаа шараад бүх бол бүх барилдаад тийм баяр цингээний тиймэрхүү үдэг тийм. За Каппадокийн хувьд хэм бол Стамбулоос бол нэг 800 гаруй км, Анкараас нэг 300 км гэдэг юм бол. За Стамбулоос очих үйл хоёр янзаар очиулна, онгоцоор болно. А эсвэл автобусаар нь. Эдний Туркийн орон нутгийн автобус нь маш өндөр өгчсөн. Ано аялжуулчл нөө нэгт байдаг гэж хэлдэг. Юугээр за нэг одоо нэмэгдсэн бэлээ. Намаг авах очих 50 лира л байдаг гэсэн. Одоо нэг 60-аас нэг 65-аас бараг 80 лира орчмын хооронд байгаа нөгөө компаниасаа шалтгаалаад компани. За тэгээд автобусаар явход нэг юу гэхээр нэгдүгээр зам сайхантай, хоёрдугаар автобус нь дотроо Wi-Fi-тай. За тэгээд яг онгоцны юу шиг дундуур нь яваад одоо үйлчлэгч юм уу тэ. Тэр нь ундаа уундаа цай уул цаа одоо нэг богн одоо нэг сэндвич уу сэндвич өгчдөг ер нь. За тэгээд тухтай хамгийн гол нь тэ. За онгоцоор бол нисгэд нэг цаг 30 минут нисэл нэг Гөрөөмэй гээд хотод буугаал. Тэр Гөрөөмэй чинь тэр Каппадокийн яг тийм Каппадокийн дээр суурилж
одоо байгуулагдсан тийм хот байгаа жижиг. За тэн дээр бол ерөөсө хот шинжтэй буудал тэгэл аялжуулалт одоо үзмөр үйлчлэгээ тийм зардаг одоо янз бүрийн тэмэлэн байгаа. За тэгээ Каппадокийг ер нь үзэхэд бол нэг хоёр өдөр бол хангалттай ер нь яг нүхлээ тэр аваар ингээд сайхан яг тааваараа үзээд ингээд маш их сонирхолтой underground city гэл одоо шинэ газар дор хот гэл энэ. Тэр газар дор хот нь гэл 50-100 метрийн гүнд байдаг. За тэгээ тэр үед болохоор тэр үеийн хүмүүс яаж амьдарч байсан хөлөө тэндээс ороод шууд ойлгох боломжтой. А тэр хад нь ингээд дотроо орохоор айгүй тийм одоо нэг элс шиг тийм хад байдаг. Тэгээд маш одоо тийм зөөлхөн гараараа ингээд баг имэрхээр ингээд үүрээдэд юм байлаа. Тэгээд миний ойлсноор ингээд нэг хөнгө хөнгө цохоо цохол ингээд явал ингээд ачдаг байсан. За тэгээд нөгөө усан үзм тарайлдаг байсан. Маш их яг л өдөр Каппадокийн тэр явчих айгүй усан үзмний тийм талбайтай. Тэгээд усан үзмийн талбай ихтэй учраас айгүй яг бас болох юм шиг ягаад гэхээр одоо 2000 жилийн өмнө гэдэг баг одоогхоор бол 4000 жилийн орчим хүн амьдарч байсан учраас бас юм бол тэр хэмжээнд өндөр хөгжөөгүй байсан тий. Одоо шинэ ингээд тэр дотроо орчууд ингээд усан үзмийг ингээд бөөнд насгаж байгаа. Тэгээд хөлөөрөө одоо гიშгээд тэгээд шүүс гаргаж байгаа. Ингээд шүүс нь одоо ингээд нэг юм хоолоогоор урсдаг. Тэр урсаа тэндээ ороод веном өнөө хийдэг ч юм одоо тэгээд тийм зориулттай одоо байсан. Тэгээ яг нөгөө нэг бидтрийн нөгөө Flintstone нэг хүүхэлтэн дээр гардаг шинэ нэг бөөрийн хаалга малга байдаг шүү дээ. Нэг чулуун. Тэр хаалга малгач яг тэнд дотор ингээд бүр байж байдаг. Одоо за тэгвэл болооны үед болохоор захиал бол арай хямдхан одоо нэг хоногийн өмнө ч юм уу 2 хоногийн өмнө захиал бол арай хямдхан. За тэгээ ер нь бол нэг 250-350 лираны орчимд байдаг. Би бол тэгт яг үнэлэхэд өөрөө сууж зүг. Яг тэгэхээр би жоохон айгаад байтгалтай энэ суугаад. Яг тэг намайг явах хугацаанд бас яг нөө юм чинь бас бүх юм төгсөө байхгүй шүү дээ. Нэг ганц хоёр бас осол аваар гарч ирсэн. Тэгээд хүмүүс бас хүч өргөдчихсэн л да. Нэг хятадтай гэхэд чинь нэг 6-7 нэг гэр бүлийн хүмүүс бүгд ингээд бас урчиж байгаа байхгүй наад. Тэгээд энэ бас яг унах эрсдэлтэй тэгт яг байн унахгүй л дээ тий. Ер нь бол ховор тий. Тэгээд яг гинт очиж суул бол үнэтэй бараг 100 евро мөр гэдэг үг шүү. Тэгээд тэрнээс захиалаа суул бол ер нь бол гайгүй. Тэгээд яг өглөө үүрээр нэг 5 цагаас эхлээд нэг 8-ийн хорд тисдэг дандаа. Өглөө яг нар мандж байгаа хүмүүс нэг нар мандж байгаа үеийг харуулах гэдэг тий. За тэгээд миний тэр но төрөний яриад байгаа хүн амьдрдаг байсан гэдэг чи тэд нар за тэр үн тэр нүхэлсэн одоо тэр нэг харагдаад байна л та тийм эднэр байна. Тэгээд ингээд одоо энд ингээд яг дотроо ингээд хүмүүс ингээд амьдраа явчихсан. За тэгээд энэ Каппадоки бас их сонин тогтцолтой одоо ингээд нэг хүрээ байгаач ингээд ингээд юм шиг. Тэгээд энэ юу гэхээр дээр үед одоо хүн үүсгэсэн юм гэж ярьдаг юм. Энэ одоо энийг бүр ингээд авцсан тийм бүр тийм далаа байсан гэж байгаа. Тэгээд нөгөө он цагийн ирэхэд ингээд дар далаа нь одоо байхгүй уусан шиг гэдэг. Тэгээд энэний төрлөнд ингээд юунд одоо үүссэн юм юу? Тэгээд дээр нь дараа нэг яг энэ Каппадокийн хаяжууд Кайсерийн хот байгаа юм бас. Кайсерийн хотод байдаг нөгөө галтуулч нөө. Эржисгээ галтуулган. Тэр Эржисгээ галтуул одоо бол яхаа итгэхгүй л дээ. Дэлбрээд тэгээд энэ Каппадокийг бас ингэж тэр галтуулын очи тэр одоо үнс нурмын энэ Каппадокийг үүсгэсэн гэж Туркийн одоо түүхчид нөөсдө ярьд юм байлаа. За тэгээд л ерөөсөө л яг ингээд очиод үзэх юм бол нүдээр үзэхэд бол маш үзэсгэлэнтэй ер нь маш гоё тийм газар аа. За тэгээд Эфес хот за одоо нэг Каппадокийн тухайд бол юм байна. Яг би дутуу зүйлмэг ярьж магадгүй тийхэ. Та бүхэн дараа нь сонирхсан юм байвал асуугаараа би тэгэл дагаа нэр. За Эфес гээд хот болохоор Измир гэх хотод байдаг. За Измир нь бол Туркийн 3 дахь том хот. 3 сая орчим хүнтэй. Тэгэхээр яг нь ер нь бол хамгийн одоо арчлсан хот гэж ярьдаг юм. Тэгээ юу гэхээр тэнд одоо хамгийн баг одоо гэрлүүртэй шинэ хүүхнүүд байдаг. Бараг гэрлүүртэй хүүхнүүд бараг олж харахгүй дээ тэнд очивол. Тэгээ хамгийн царайлаг хүүхнүүдтэй гэж ярьдаг юм Туркийн ха. Ягаад гэхээр нөгөө 1900-аад нөгөө Турк 12 оны үед одоо Туркий чинь 6 улс одоо газар нутгийн нийцэлсэн. Түркч ганцаархан ингээд нэг Анкара нэг жоохон газар. За Австрал, Итали, Франц, Англи, тэгээ Грек гэд. Тэгээд одоо тэр Ататүркийг сонсчихсан байлгүй та нар. Ататүрк чинь хувьсгал ягаад те одоо цэрэг хөдөлгөөд тэгээд энэ бүгдийг яалаад ингээд байна. Тэгээд энэ Грекуд тэр Измирт үлдсэн гэж ярьдаг. Тэгээд Грек Турк хоёрын цус солилдоод одоо хамгийн царайлаг хүүхнүүдтэй гэж ярьдаг. За тэгээ энэ Эфес хот одоо тэр вэн тэр нөгөө амфитеатр гэдэг одоо тэр баруунд байна. За тэгээд энэ Эфес хотод яг Измир хотоосоо бол нэг 100 км тий? Яг 100 км ойрхон маш ойрхон тий.
За тэгээ энд очоод үцхэд бол бас нэг өдөр бол яг хангалттай. Ороход бол нэг доллараар нэг 10 орчим доллар төлөөд орчин. За тэгээд дотроод ингээд маш их үцхэн ерөөс ингээд энэ театр, театр. Тэгэл одоо энэ нөгөө энэ одоо ингээд хараа жишээ. Грек Роми үе ингээд бичтэй ингээд байж байгаа. Энд бол маш их чулч очдөг ерөөс. Ерөөсө Туркийн мөнгө олдог ганц бодлого л ерөөс аялжуулчлал. Манайх шиг байгалийн баялаг юу ч байхгүй. Алт нүүрс зис гээд газрын тосч байхгүй. Бүх юм гаднаас амар л та. Тэгв ч бас аялжуулчлалаа л мөнгө олдог. Аялжуулчлал нь тэрээр маш өндөр төгсцөө. Нөгөө нэг сонсдог ноч хөвчтэй нөгөө нэг тайлбарладаг аппарат гэдэг шүү дээ. Тэрийг авчих юм бол бэрбэшн бэрбэшн чулуу доторх юунууд нь тий тайлбарлал явчихна энэ бэрг чулуу чулуугаар зэрэг тайлбарлалцсан тийм юутай судалгаа бол маш сайн хийгдсэн тийм газар тий. За тэгээд ерөнхийдөө Туркт хамгийн аялах зүгээр тохиромжтой үйлрэл гэвэл миний бодлоор 3 сарын сүүлээс нэг 5 сарын хооронд зүгээр болов гэж боддгоо. Ягаад тэр 6 7 8 сар бол хамгийн одоо халам үе. Тэгээ тэр ирээ аялжуулч их байдаг сезон ихтэй. Юм ч яхаа үнд орц үе байдаг. Нэг үгэлгээд 4 5 сар болохоор яхаа манайхтай яг арай ойролцоо нэг 25-аас нэг 28 градусын хооронд байдаг. За тэгээ 6 7 сар хэрч нь 37 38 гээд 40 хавчтэй. Тэгэл тэр чинь зүгээр ажиглал хөлс гараад байдаг айгүй ч. За тэгээ 9 сар 10 сар бас хамгийн тохиромжтой яг намар. Тэгээ манахтай адилхан бас яг дөрөв үлрэлттэй. Өвөл хавар. Хавар өвөл хавар 100 намар гэдэг. За тэгээ ер нь дөрөв үлрэлттэй мөртлөө ер нь хамгийн гоё санагддаг. За ягаад тэгэхээр хавар нь шороогоо шуурна гэхгүй яг гоё цэцэг ногоо дэлгэрдэг. За 100 нь яг хит халахыг тооцоод ер нь их гоё бас борооны үлрэл гэж тустай байдаг. За тэгээ намар болохоор бас аюу гоё. Өвөл нь яг манах шиг хүүтрэхгүй л да нэг харсах нэг 10 л бол орохгүй дээ нэг 8 9 тэл байдаг. За тэгээ цас орохоор бол өстой нэвсийт л орно шүү дээ. Өглөө оройн ингээл орж ийн өглөө гараад орох бол өвдгөр татцдаг цас орчин. За тэгээ тэр нь маш их нөгөө цас цэвэрлдэг машин байгаад дийлдтгүү тэр нь айгүй хэвчээ. За ер нь Анкара бол яг Монголтой ер нь адилхан шүү цагаан гарамт ер нь төстэй. Стамбул болохоор яг нөгөө юу шүү дээ хот дотроо нөгөө мармарын тэнгисгээд том далай байдаг учраас чиглэг тийм болохоор зүгээр яж байгаа л ер нь хөөс гараад байдаг. Ер нь аюу жаа халуун. За тэгээ нөгөө Турк чинь бас нэг аюу гоё онцлогтой нутаг л да юу гэхээр дэлхийд төр одоо яг дөрүн одоо тийм манайхан далай малаа гэхээр аюу хүнээс байгаа л. Оо далай гэлээ яг нэг дөрүн том далай тэнгисээр хүрээлэгцэн одоо цорын ганц усл гэж яВДг юм л да юу гэхээр яг урд нь бол газар дундын тэнгис байна. А яг хойтолт нь бол хар талай. За тэгээд одоо Стамбулд Мармарын тэнгис, одоо тэр Измиргийн хотод болохоор Эгийн тэнгис гэж. Одоо энэ ингээд хар талай тий. Энэ ингээд газар том тэнгис. Ингээд Мармара тэгээд Эгийн тэнгис гэж байгаа юм даа. Тийм болохоор одоо юу онцлог нь юу гэхээр хар талаач болохоор ер нь байнга тийм нэг хурд тунцтай, бороо мороо их орж идэг тийм далай юм байлээ л дээ. А энэ газар дундын тэнгис болохоор ер нь бараг орохгүй. Борооны үйлрэл нь үсрээл нэг сар орчим өрхөх хугацаа дүргэлжилдэг. За тэгээд ийм учраас энэ хоёр ийм ойрхон далайн одоо цаг уур амьсгал холилдсон байдаг учраас одоо энэ зүгийн одоо энэ Анталия, энэ Измир эдрийн одоо усан үзм, шивга тий амтдгуу эдэр гээд маш амттай. Ярсаа би Туркт очил амтдгуу эдэл тий ийм гоё амтдгуу бас хорвоо дэр байдсан байх тал гэж бодож байсан. Бүр аймгийн гоё амттай бүр эдэл юм. За тэгэхээр Иранд бол Иран маань бол одоо өөрө эртний Персийн соёл иргэншил тэгээ одоо өлгийн нутаг өөрсдийн гэсэн бүр тийм Персийн соёл иргэншил гэдэг бүр түүхэн дим тэмдэглэгдсэн. Тийм учраас бол Иранд бол үнэхээр одоо үзэх дурсгал тэр зүйл бол асар их. Зүгээр хот хотоор бүс бүсээр нь яриад бол барагдахгүй. Зүгээр энэ дэр би бас яах вэ гэхээр зөвхөн ил хаант улсын холбоотой илэл яаж хийж болох уу гэдгийг бас зүгээр яах нэг байж болох хамгийн товч бөгөөд те гол гэсэн ийм маршрутыг бол би та нарт хэлцүүлж байгаа. Тэрнээс энэ манд өөрөө Иран маань өөрөө тэр чигтээ ил хаант улсын харьяанд гол төв нутаг байсан учраас бол зүгээр хот болгонд очиод ил хаант улсын дурсахлууд болвол байж байгаа. За эндээс хамгийн чухал гэсэн энэ чиглэлийн бол ерөнхийдөө Тебризэс Тегран хот хүртэлх нэг 1000 гаруй км ингээд энэ бол өөрөө бас олон улсын нэг транзит ачаа тээврийн бас зам байдаг.
төв замын дагуух ингээд юу нэг хот хоорондын автобус энтер солиод явхад бол хамгийн боломжийн чиглэл гэдэг ийм юм үүднээс бол энэ чиглэлийг сонгосон байгаа. За тэгэхээр энд Анкарагаас элчин сайд бат шиг нэмдөө бид нэр ингээд 2014 онд яг машинаар саяны тэр Туркийн тэр чиглэлүүдээр яваад тэгээд тэндээсээ шууд хилээр юу машинаар гараад тэгээд Иранд бол явуулсан. За тэгээд ингэж явахд бол тэр Антоли Турк мань өөр Антолийн хойг гэж газар зүйлэр бол үздэг тий. Антолийн хойгийн одоо тэр байгаль тэр ил хадын дурсаас гадна тэр байгалийн үсгэлэнд газрууд одоо юу гэдэг тэр бүгдийг бол бас үзэх боломжтой. За одоо жишээ нь яг энэ бол Турк Ираны хил дээр нөгөө нэг Араратын уул гэдэг тий. Одоо бүс нутагт хамгийн алдартай нөгөө нэг өндөр бол 5000 орчим метр өндөртэй. Нөгөө нэг домог дээр болохоор нөгөө нэг ноёгийн нөгөө нэг завь тий. Энэ Араратын ууланд туулж зогссон гэд тийм домгийг энэ уултай холбодог учраас бүр 20 дугаар зууны туршид тий баахын экспедиц хүртэл хөлөг онгоцны тэр ноёгийн хөлөг онгоцны үлдэгдэл хайсан бүр экспедиц эрдэмтэн шинжилгээний тийм хайгуулын ажлууд хүртэл хийлдсэн байдаг. Тэр утгаар бол өнөөдөр энэ Араратын уулын энэ бүс болвол тэр ноёгийн хөлгийг хайх аялалч гэдэг юм уу тий. Тиймэрхүү бас аяллалын маршрутууд энэ төр бол бас зөндөө байдаг. За тэгээд яг л Монголд байгаа юм шиг энэ мал аж ахуй нь бол яг бэлчээрийн мал аж ахуй гэсэн юм тал нутаг. Тэгээд одоо Нараратаас манд Кавказын уул эхэлж байгаа шүү дээ. За тэгэхээр за энд ихний очих газар маань бол Тебриз хот байгаа. Энэ бол Ираны баруун Азербайджан гэдэг мужийн төв. Одоо өнөөдөр Азербайджан улс бол өөрөө байж байгаа нь Баку төвтэй. Баку тэ. Гэтэл Ираны хот баруун хот хэсэг бол бас тэр чигт азер үндэстнүүд байдаг. Тийм учраас Тебриз хотын иргэдийн ихэнх нь бол азер үндэстнүүд байдаг. 2 сая орчим хүнтэй ийм хот байгаа. Тебриз маань өөрөө Ил хаанч нийслэл Абга хаан үе буюу 1265 оноос хойш бол Ил хаант улсын нийслэл болсон ийм хот байгаа. Тэгэхээр энэ дээр одоо жишээ судлаачид бол ярихтаа Тебризийг Ил хаад яагаад хөгжүүлсэн гэхээр энэ бол одоо Багдадыг монголчууд нэ байлдан дагуулад тэгээ Багдадыг нөгөө Багдадын дайнд их сүрсэн. Тийм учраас нь өөрсдийн нийслэл энэ Азербайджан бүс нутагт, Ираны бүс нутагт те энийг торгоны замын одоо гол худалдааны том төв хот болгох тэр Багдадын ач холбогдлыг бол Тебризэд одоо шилжүүлэх ийм бодлого явуулсан учраас Тебриз нь бол хуучин торгоны зам дагуух нэг ингээд дамжин өнгөрөхтэй нэг чухал тийм цэг хот, дамжин өнгөрдөг цэг хот байсан бол Ил хаант улс үеэс өөрөө торгоны замын нэг үйлдвэрлэл юутай тийм өөрийн гэсэн зах зээлтэй нэг том зах зээлийн төв болж чадсан. Өөрөө л торгоны замын нэг дамжин өнгөрөх цэгээс тоглогч тий шилжсэн гэж ингэж болвол үздэг ээ. За тэгэхээр энэ Тебриз хотод үзэх одоо гол дурсгал эхлээд энэ дээр болвол гол дурсгал Ил хаант улс үеийн гол дурсгалыг бол Азербайджаны Түүхийн музей гэдэг нэртэй гэрэл Тебризийн төв музей л да. Азербайджаны Түүхийн музей гэдэг нэртэй байшин байж байгаа. За энэ байшин дотор бол энэ тухайн Тебризийн энэ хавийн бүс нутгийн нэн эртнүүс өнөө хүртэлх түүхийг өгүүлсэн. За энэ дөр бол Ил хаан тус төмрийн улс тусдаа нэг юг салон болж ингэж нэг өгдөг. За дараачих нь за тэгэхээр одоо энэ музейд бол энэ Ил хаант улсын нөгөө нэг миниатюр зурагтай аяг шаазан одоо энэ хятадын шаазан урлалтыг чинь мөн Ил хаант улс үед тэр дорны шаазан урлал бол одоо өрөндөд бол нэвтэрсэн хөгжсөн энэ бол Ил хаант улс дээр яаж хөгжсөн гэхээр энэ шаазан урлал дээр нэмээд Монгол тэр төрөөчийн номон дээр байдаг миниатюр зургийн аргыг шаазан дээр ингэж хэрэгэлдэг ийм одоо арга дэлгэрсэн байдаг. Тэгэхээр тэр Ил хаант улсын юм шаазан бол Иранд альч музейд орсон ер нь Ил хаант улсын нэг юм шаазан бол ер заавал байж байдаг гэж ингэж үзэж болно гэж. За тэгэхээр тэр музейд нэг уцаач музей руу очив. За тэгэхээр энэ музей дотор бол Ил хаант улсын зоос юм шаазангийн үзмөрүүд зэрэг нэг тийм тусдаа нэг тийм салон бол Ил хаант улс төмрийн үеэр бол байж байдаг. За одоо дараачих. За тэгэхээр Тебриз хотыг би түрүүн тэр хэлсэн
одоо зах зээлийн хувьд бол одоо торгоны замын те нэг том тоглогч болгох юм юу бол. За тэгэхээр Ил хаан тусын үед бол Тебризийн зах одоо Баран зах байж штэ те. Одоо базар гэж нэрлэлдэг. Тэр соёл нь бол одоо хамгийн өндөр төвшөнд бол хүрч хөгжсөн. Тебризийн зах хамгийн одоо их томорсон гэж ингэж үздэг. Ямар сайн дээр судрын жуулган дэр Газан хаан Тебризийн хуучин цайзын нураагаад дахиж хашаа сонгож байгаа юм шиг дахиж гадагш нь ингэж нэг фарсах гэдэг чинь 5 км орчим сунгаад дахиж барьсан гэж ингэж одоо яадаг. За тэгэхээр энэ Дормын базар гэдэг 1001 шиний үлгэр дээр хүртэл гараад байдаг зах зээл гэж яриад байдаг шүү дээ. Зах дээр зээл дээр гэдэг одоо яг Дормын базар гэдэг нь бол ерөнхийдөө хонглоодтэй өөрөө тийм уран барилгын дурсгал бол байдаг. За энэ бол Ил хаан тусын үед анх үүсвэрэн тавигдсан ийм зах байгаа Тебризийн зах. Одоо өнөөдөр бол Орх Дормтын хамгийн том базар гэж ингэж үздэг. Мухлагийн тоон бол 60 мянга төгтөг гэдэг. Одоо ингээд нэг цаг одоо ингээд энэ мухлагууд ингээд иг нэгээрээ байждаг. Тэгэл нэг хонглоор явж байгаа л огтлцдаг тий. Дахиад нэг юм хөндлөн тий ийм коридор гарч ирдэг. Эвчлэн та нар нөгөө Стамбулын нөгөө нэг Гранд базар гэдгийг тий үзсэн болвол ер нь бол мэдж байгаа бах. Тиймэрхүү зохион байгуулалттай. Гэхдээ энэ бол Орх Дормтод хамгийн том базар гэж ингэж явдаг. За энэ нь өөрө уран барилгын дурсгалууд орх хаалган хүртэл ингээд сүм юм уу гэтэл энэ хідэн 10 хаалгатай. Тэгэл одоо тэр хаалганыудын нэг нь одоо жишээ энэ байж байгаа жишээ нэ. За тэгэл одоо базарын ерөнхий одоо бүтцэн нь бол ингээд хүн ихтэй үед те яг өдрийн цагаан ингээд коридороор явдаг. А тэгэл энэ базар гэдэг мань бол өөрийн гэсэн нэг өөр том соёлын төв. Одоо манайхан бол юу гэдэг зах гэхлээр зөвхөн худалдаа 8 хийхээр очдог те. Одоо жишээ бид нар бол зах төр бол ер нь нэг хоол хүн бол манад бол баг идэггүй шүү дээ. Гэр бүлээ даа хоол идэх гэж бол наран туулдэр очих нь гэж байхгүй шүү дээ. А гэтэл энэ базарын соёл гэдэг мань энэ захаас гадна сошиал юм давхар явждаг. Хамгийн хямдаас хамгийн үнэтэй хүртэлх ресторанууд бүгд байж байдаг. Тэр ресторан үнэтэй бол яг хөө тэр хэмжээгээр тансаг орчноо үсэгдэг. Тэгээ тэрнээс гадна янз бүрийн хүний одоо цаг өнгөрөх одоо бусад тийм сошиал орчнууд бол тэнд одоо жишээ нь янз бүрийн хүүхдийн тоглоом, тэгээ том хүмүүсийн хүртэл амар цугаалах тийм юм уу. Тэгээд базарын голд нь ингээд цай, кофе уух, одоо кофе шоп гэдэг шиг уламжлалт тийм цай кофе нь бол өндөр соёл байгаа шүү дээ Орх Дормтод. Тэрний дагуу бас хамгийн хямдаас хамгийн үнэтэй хүртэл ийм газрууд ихчлэн. Энд бол зөвхөн хүн 8 их гэж биш, амралтын өдрөөр гэр бүлээрээ зугаацах гэж бас ингэж очдог. Ийм орчин болвол байдаг энэ базар гэдэг соёл бол. За энэ бол Тебриз хотод одоо Ил хаан тусын үеийн Арг Али Шах гэдэг нэртэй визирийн бариулсан ийм сүмээс одоо үлдсэн тэр наатлын хаан бол байж байгаа. За тэгээд тэр хажуу талд нь байгаа тэр сүмийг бол одоо яг уу ингэж орчин үед барьсан сүм. А гэхдээ энэ дээр яг уу нэг сонирхолтой нэг юм хэлдэг нь энэ ийм хэмжээний том сүм бол Ил хаан тус үед байсан байна. Энэ нь 1980 он хүртэл байсан байна. А харин 80 онд харамсалтай нь одоо тухайн үеийн хотын захиргааны ч юм уу те тэр бодлогоор энэ сүмийг одоо сэргэн засварлаж байна гэдэг нэрээр сэргэн засварлах их хэмжээ юулсан боловч нэ Иран Иракийн 8 жилийн дайн болоод тэрнтэй холбоотой яг тэр төлөвлөлтийн дагуу явагдааг нөө сүмээ бүр өөрийн гинтээгээд ингээд яасан учраас дараа нь 2000 он гарсаас хойш дахиж шинээр ингээд бүр цоо шин нойлоор ингээд сүм барьсан ийм юмыг бол нутгийнхан бол ярьдаг. За тэгээд энд бол одоо Тебриз хот маань өөрөө Ил хаан тусын худалдаа тэр юунаас гадна соёл шинжилх ухааны асар том төв байсан гэж үздэг. Үүн дээр Рашид ад-Дин эрдмийн хороолол гэж одоо манай монголоор орчуулж болох тийм хороолол байсан байна. А тэр хороолол нь өөрөө 30-аад мянган оршин суугчтай. Гэхдээ тэнд бол ямар нэг сошиал амьдрал гэхээс илүү яг цэвэр эрдмийн судалгаа явагддаг. Өөр Рашид ад-Дин маань түүхч хүн шүүд. Өөрөө мөнгөний хуваасаа гаргаад ийм том хороолол хотхон байгуулсан. Тэгээ энэ төрлөөр түүх, хэл, философ, астроном одоо юу гэдэг хэл шинжил бүх төрлийн судалгаа явуулж байсан тийм хороолол байсан. Тебризийн Тебриз хотод тэр хороололыг явдаг бол яг энэ орчин үед сэргэн босгоо зүгээр яг компьютерийн аргаар тэ археологийн математикийн үр дүнд бол ийм байсан гэдэг энэ төсөөлөл нь бол байж байгаа. За үлдэж хоцроод байгаа яг өнөөгийн байдал нь бол нэг иймэрхүү балгас байдалтай. Үлдэж хоцорсон энэ Рашид ад-Дин хороололын гол ингэж сүрэх болсон шалтгаан бол 1600-ад он үед Ираны Сафавидийн улс
түргийн отоманы эзэнтгүүдийн хоорондох дайн болсон. Тэр дайнаар түргүүд ялж Тэбриз хотыг эзэлсэн. Тэр Тэбриз хотыг эзлэхэд тэр тулалдааны гол хэсэг нь бол яг энэ Раб Арашид үеийн хороололт болсон. Энэ өөр Тэбриз хамгийн өндөрлөг газар байхгүй яг ингээд зайсан шиг бас хотыг гарч уулдаг. Тийм учраас одоо жишээ нь тэр анх бол томоохон номын сая юу ч байсан тэр байшингийн суурийг нэг Иранууд өөрсдөө Сафавийн их бууны цамхаг болгож өөрчлөөд тэгээд одоо байлдсан учраас одоо үлдсэн байгаа энэ гол номын сангийн хинч гэдэг юм үлдвэр нь одоо их бууны цамхаг байдлаар ингэж үлдэж хоцорсон. Тэгтээ одоо бол энэ олон улсын соёлын өв энэ төр жагсаалтанд орсон археологийн малтлаг бол явагдж байгаа. Очоод үзэхэд бол улс нээлттэй ийм нэг талбай бол байж байгаа гэж. За тэгээд энэ Тэбризээс урагшаа яваад Тэбризээс 100 км-ийн зайтай Марага гэдэг энэ Ил хаант улсын анхны нийслэл. За тэгээд энэ бол 1256 онд Ил хаант улсыг байгуулсны дараа Хүлээгүү хаан Багдадыг эзлээд буцахтаа энэ Марагад сууршснаас үүдэд Марага бол 1258-аас 1265 оны хооронд бол Ил хаант улсын нийслэл анхны нийслэлийн үр гүйцэтгэсэн. Тэгэхээр энэ газрыг бол яг очоод яг энэ зурган дээрээс бол сайн ойлгохгүй жоод ер нь бол яг тийм Монголыг яг нэг Монголын төв нутгийг санагдуулсан цагаагаар юуны хувьд нэг тал тэгээд намхан уул тэгээд дараа нь тал тэгээд уулч гэдэг юм те ингээд агаар нь ийм юутай бол ийм бүс нутаг байж байгаа. За энд очсон хүн болгон болвол энэ Марагаг ягаад нийслэлээр сонгосон бэ гэдэг нь бол энэ цагаагаар гэдэг нь бол бүгд бол санал нэгтэй яадаг байгаа. За тэгээд энэ Марага маань бол өөр Ил хаантын анхны нийслэлийн хувьд энд бол урсгал асар их байдаг. Тийм учраас тэрнийг төшөглөөд Марага хотын музей нь 1990-ад оноос нэрээ өөрчлөөд Ил хаантын музей гэдэг. Одоо дэлхий дээр бол өөр би мэдэхгүй дэлхийд ганц музей гэж хэлж болох Ил хаантын судалгааны музей гэдэг тийм. Ил хаантын судалгааны музей гэдэг үр нэр нь аль биесний нэр нь тийм. Дэлхийд ганц Ил хаантын музей гэж ингэж үзэж болно. За тэгээд энэ музей нь бол улсаа нэг Ил хаант улсын юу гэдэг утгаар музейд ороход нэг гол танхимынх нь дээврийн хүртэл Монгол гэрийн тэ тоон ч юм уу тийм зохион байгуулалтаар эрх доктрийн үед бол шийдсэн юм шиг ингэж санагдаж байна. За тэгээд энд байгаа үзмрүүд нь бол Марага болон Ираны баруун хэсэгт байгаа Ил хаант улсын үеийн гол олдоруудыг бүгдийг цуглуулсан. Ийм юу. Тийм учраас энэ бол Иран дотсон бол заавал үзэх ёстой нэг музей бол энэ музей. Одоо тухайлбал энэ төрөөч хэлдэг шаазангуудаас миний хувьдаа бол хамгийн одоо гоё юм шиг санагдсан энэ шаазангийн зураг бол байж байгаа. За тэгээд энд бол мөн зоосны асар том цуглуулгатай Ил хаант улс юм. Одоо дээс харагдах сайн яахгүй шиг гон зоосны хувьд бол юу яаж болох шиг гон Ил хаант улсын үед бол Монгол бичгээр зоосыг бол тэмдэглэдэг байсан, бич гаргадаг байсан. Тэр зоосны хамгийн том цуглуулга бол энэ Марагагийн музей дээр байж. За тэгээд Марага хот маань өөрөө одоо бид ч бас мэдж байгаа Ил хаад очонгот ойрох дорнтын хамгийн том одон орон судлалын төвийг одон орны байгууламж барьсан гэж үздэг. Тэр маань Марагад энэ хотод байгуулагдсан. За яг хөө тэр үеийн ерөнхий бүтцийн нь бол археологийн маталгын үр дүнд бол нэг иймэрхүү байсан болов уу гэж судлаачид бол таамагладаг. Одоо бол байгаа нь бол яг хөө бөмбөр юм ороог бол орч үед яг хөө ингэж хийгээд энэ толгоон ороо дээр байж байгаа. Тэгэхдээ бүх байгууламжийн сууруд нь бол ингээд үлдэж хоцорсон. Энэ дээр 1980-ад онд бол археологийн малтлах бол сайн хийгдсэн. Бүх байгууламж нь бол тодорхойлсон. Тэгэхээр зөвхөн энэ Марагагийн одон орны төвийн хэр том байсан бэ гэдгийг нэг жишээг та нарт хэлэхэд бол тэнд Марагад зөвхөн одон орноос биш бусад бүх төрлийн шинжилгээ хааны судалж игэл Англи, Франц, Орос, юу гэдэг хятад гадаадын байж болох ерэндэг олж цуглуулж чадсанаар гадаадын номыг бол цуглуулсан байна. Ер нь Монголд гарсан баг ном бол баг тус бүрээрээ байгаа байх гэж би бодож байна. Тэгэхээр ингээ 3 сая ном. Тэгэд нэг номноос чинь 10, 20, 30 те магадгүй сүүлийн номнууд 50 ширхэгч байж магадгүй нэг номноос чинь. Ингээд цуглуулсан байхад энэ юун дээр болохоор 400 мянган номтой гэхлээр энэ цар хүрээг нь бол ойлгоход бол энэ статистик энэ баримт бол ойлгомжтой болох байхаа гэж ингэж бол үзэж байна. За тэгээд одоо тэр толгойн ороо дээр одоо тэр хуучин байгууламжуудын малтад гаргаад ирцэн ингээд тус бүрт нь тайлбар нь бол байж байгаа энэ тийм учиртай энэ тийм учиртай гэд ингээд яаж. За тэгээд Марага хотод одоо нэг манаас
хүмүүстэд бас олон нийт бас яг түүхийг ойлгохдоо бас зарим нэг шууд тусгаж авч ойлгохдоос маргаад сорхогтой хатны бунхан байна гэдэг нэг юм уу бол хүмүүс ойлгоод байгаа. Энэ болохоор энэ одоо энэ хоёр бунхан байгаа биз? Энийн наатлын энэ бунханы нь бол хүлээгүү хааны эхийн бунхан гэж нэрлэдэг. Яг Албистийн нэр нь бол. За тэгээд тэрнээс үүдэд бол сорхогтой хатныг энд оршуулсан юм шиг тэ сорхогтой хатан энд байна гэдэг ийм ойлголт олон нийтэд бол тарсан. А гэхдээ энэ бунхан маань бол өөрөө Ил хаадын өмнөх үеийн бунхан. Сэлжүкийн үе Ил хаадаас нэг дор хаяд нэг 50-60 юм уу 100 жилийн өмнө тэ баригдсан бунхан. А зүгээр энэ бунхан маань өөрөө хүлээгүү хаан нийслэл болгоход одоо тухайн марагад байсан энэ бунхануудаас хамгийн гой бунхан байсан учраас одоо наадлын бунхан одоо энэ 700 гаруй жил болсон мөртлөө тэр хөхөнгийн тэр юу хүртэл чимгэлүүд нь хүртэл одоо хадгалж ирсэн. Тэгэхээр тэр тухайн үед бол ямар байсан бэ гэдгийг нь бол тэ тэдгүүднээс бол энэ хамгийн гой бунханыг одоо яг ээжийнхээ нэрэмжит болгосон бэ гэж ингэж үзэхээс өөрөөр. Тэрнээ сорхтой наадны тухайд бол Монголд амьдарч одноос орсон бурхан халдуунд оршуулсан гэд улсаа бүх сурвалж юм мэдэн байж байгаа. Тэгэхээр энд бол зүгээр яг хүлээгүү хаанд юу гэдэг баг зэрэг фантазлах юм бол хамгийн баг хүн шттээ сорхогтой наадны тэр нөө тэгээд ахиж Монголд эргэж ирэхгүй одоо явж байгаа хүн шттээ тэнд очиод улсаа байгуулаад энэ ч одоо ээжигээ бол ахиж харахгүй гэсэн үг шүү дээ. Одоогийн бид нар сэтгэлээр одоо нэг 3 4 жил нэг гадаад руу 5 жил сурахаар явах чинь л одоо хайр дэнгсэн яас ийсэн гэл нэг бүхэл одоо бид нар чинь юм ярьдаг тий их нутаг санах гэр бүл юу гэдэг. Тэгэхээр энэ ч бол тэр үед одоох шиг онгоц юм юу байхгүй учраас нэг явсан бол тэгэл баяртай. Ингээд энэ нутагтаа бол яг холбоогоо тасгаад яг амьд мэнд байгаа нэг хэлж имэл авалцул авалцсан. Тэр утгаар бол тэр сэтгэл зүйн талаас нь хүлээгүү хааны сэтгэл зүйтэй холбоод тэ тайлбарлал бол ара оновчтой ийм тайлбар юм шиг бол яг санагдаж байгаа юм. Тэгэхээр энэ бол хамгийн гол нь тэр хотод байсан хамгийн гоё бунхныг ээжийнхээ нэрээр нэрлсэн байна. Тэгэхээр магадгүй хийхээ нас урсан мэдээг авсны дараа ч юм уу тэ гихчэд байна. За тэгэл хаант улсын үед баригдсан энэ бунхнуудаас Гафария гэдэг яг хэнд зориулж баригдсан нь бол тодорхойгүй. Гэтэ яг Ил хаант улсыг баригдсан ийм бунхан бол энэ өнөөдөр Марагагийн бол хамгийн том хамгийн гой бунхнуудын нэгэнд бол тооцогддог. За тэгээд энэ Марага хотоос бол гадна Марагагаас султаны явах замд замаасаа баг зэрэг гажихад бол энэ Тахта Сулейман гэдэг ийм нэртэй гал туулын тогоо ашиглаад ийм байгуулсан цайц ийм ордон байгаа. Энэ болсоор Ил хаан Абага хүлээгүүгийн дараа Абага хаан 1265-аас 82 оны хооронд хаан байсан. Тэр хүн болсоор зуны ордон, авийн ордон гэдэг зорилгоор энэ дээр яг хуучин яг сасанидын үеийн нэг тийм балгас байсныг сэргэн засварлаад ийм ордон болвол яг байгуулсан. Энд одоо зуны үлрэлд ирж цусдаг ан хийдэг ийм юм. Тэгээд энийг бол улсаа өөрөө сасанидын үеийн тийм балгас байсан учраас энэ бол маш эртний тийм шашны нэг домгоор бол маш эртний тийм домогтой холбогддог. Сулейманы ширээг Тахта Сулейман гэдэг нь Сулейманы ширээ. Сулейман гэдэг нь болохоор бүр эртний еврейн шашиндч, христийн шашиндч, Куран судар дээрчсэн гардаг Соломон хаан гэдэг нь ертөнцийн хамгийн баян, тэгээ хамгийн одоо хүчрэх хаан байсан Соломон хааны хааны хаан ширээ гэж ингэж нэрлэл домголдог. Тэр цаанаага тэр нэг шовгор юу болохоор гал туул дотроо ийм нүхтэй нэг тогоо нэм нүх болсон. Тэгээд тэрнийг бол Соломоны шорон гэж нэрлэдэг. Одоо анх Соломон хаан хоригдж байгаа дараа нь гимтнийг бас энд хорддог байсан ч гэдэг юм иймэрхүү. Өөрөө энэ нутаг бүс нутагч нь өөрөө Зардушт ч юм уу тэр эртний шашны бас том төвүүдийн нэг энэ бүс нутаг өөрөө. Дээр нь Месопотам буюу те одоо эртний одоо энэ гол шашнууд үүссэг энэ бүс нутгуудтай хөрш газрын үед бол ийм тийм маш олон домог ийм зүйлүүд бол холбогдсон байдаг. Тэгэхээр Абага хаан үед байгуулсан энэ ангийн ийм юу бол энэ зүгээр яг ингэж холоос харахад одоо ийм агаараас авсан яг энэ зургалд энэ яг юу интернет байдаг зураг ингэж харагдаж байгаа боловч яг очиод үзэхэд бол энэ мэн бол зөвхөн тэр голынх нь нуур гэхэд бол яг 100-200 метрийн ийм диаметртэй нуур бол байж байдаг. Тэгээд тэр энд л археологийн малтлаг явагдаад одоо тэр хамгийн том хан маны нь бол ингээд юу яатсан. Барилгын нэг хамгаалалт энтер хийцсэн байгаа. Ийм байдал бол харагдаж байна гэж
За тэгээд дараачийн одоо Монгол хүн бүрийн мэддэг нэг газар бол одоо Иранд Өлзий тааны бунхан Султаны хотод. Энэ бол одоо сая ярьлаа Марага эхний нийслэл дараа нь Тэбриз болж Өлзий таа маань болохоор энэ Султаны гэдэг нийслэл гур нүүлгэн шилжүүлээд Султаны гэж хотыг шинээр байгуулсан. А хуучин Марага Тэбриз хоёр бол уулсаа байсан хуучин хотыг нийслэлээр зарлж байгаа бол Өлзий таа маань цоо шинээр эзэнгүй газар нийслэл байгуулсан. Илхан тусын нийс шинэ хот байгуулад нийслэл болгосон. Одоо нөгөө Казахстан Астана энтер гэдэг шиг тий. За тэгээд энэ нь тал нутагт ингэж байдаг. Яг бас л цагаагаар бүх юм очоод үзэхэд бол ягаад нийслэл болгосон нь бол ер нь ойлгомжтой юм газар. За тэгээд энийг бол сурвалж өвчгүүдэд бол Хонгор улаан гэж нэрлэдэг. Яг Монгол үгээр энэ монголчууд утсан газартаа бас яг тэр монголоор нэрлэдэг газар усны нэрийг солилдог ийм юмнууд байсан байна. А ил хаадын үеийн түүхийн зохиолт болохоор Хонгор улаан гэдэг нэр нь бол ингэж гардаг юм том хөндө. А тэгээд уртаараа бол нэг 70 км өргөшөө нэг 20 км-ийн тийм том хөндө бол байж байгаа. За Өлзий тааны бунхан маань бол одоо байгаа байдал нь ерөөхдөө ийм бүтцтэй. А тэгээд энэ Өлзий тааны бунхан маань болохоор дундад зүүн үеийн уран барилгын дурсгалуудаас хэмжээгээрээ дэлхийд гурууд ордог. За нэгд нь бол Флоренцийн сүм. Флоренцийн сүм гэж орж байгаа. Мария Сант Мария чөлөөд, Сан Мария чөлөөд тийм сүм байдал байж байгаа. Хоёрт нь Стамбулд байгаа Хагия София. Тэгээ гуравт нь энэ 54 метрийн өндөртэй ийм одоо юу. Тэгэхээр одоо манай зурагтын антен чинь нэг 180 метр гэдэг чинь тий. Харьцуулахад бол нэлээ энэ бар 3-1-тэй тэнцэх шах уу тий. Ийм өндөр юм бунхан нь бол Өлзий тааны бол энд оршуулсан гэдэг домогтой. За одоо энэ бунхны машины байдлыг харуул 1950-60-70 оны үе юм шиг байгаа. Зүгээр энэ зургийг би яагаад ингэж тавьсан одоо байгаатай нь харьцуулахад бол одоо энэ түүх соёлын ер нь манай Монголын энэ үед бариулсан энэ түүх соёлын дурсгалуудыг бол тухайн орон нутг тэр улс нь бол бас ингэж харж хамгаалж хандаж байгаа тий. Энэ асуудал бол байгаа. А тэгэхээр одоо энэ дэр би бас юу гэж хэлэх гэдэг нь өндөр одоо Улаанбаатарт одоо энэ сая юу байгалийн түүхийн музейн барилгач өөрөө одоо хосхон үнэт юуны жагсаалтанд байдаг барилга юм байна шүү дээ. 1950-а донд байгуулагдсан уран барилгын хосхон үнэт дурсгал гэдэг жагсаалтанд орцсон. За Төв Номын сангийн барилга ойлгомжтой. За тэгээд одоо өөр хувьсгалын үе богдтой холбогдох одоо тэр богдын ордон музей нэгэн жил тэр газрын маргааныг та нар бол мэдж байгаа бох. Гэтэл одоо энэ дэр үний хэлэх гэдэг юм манай түүхийн дурсгалд те бүр хаа хол өөр хамаагүй хүмүүс хэрхэн анхаарал хандуулж байна. Одоо энэ байгаа байдал нэг буцаад 50-60 оны үед одоо байгаа байдал те. Одоо манай дурсгал түүний хүмүүс ингэж хандаж байхад бид өөрсдөө яах вэ? Өөрсдөө дурсгалд яаж хандах ёстой юм гэдгийг бас энэ дээр та нарт бас санаа авахлах үүднээс хэлэх үүднээс би ингэж энэ хуучин зургийг. За энэ бол яг уусаа 20 дугаар зуун хүртэл бол нэг төв соёлын дурсгалыг сэргэн засварлах гэдэг тийм юу бол байсангүй л дээ тийм нэгдсэн бодлого бол уулсаа хаан засгууд тий дэлхийн 1-2 дугаар байна. За тэгэхээр бол энэ манд 7-600 жил зүгээр нар салхи одоо тэр байгалийн хүчин зүйл, хүний хүчин зүйл, газар хөдлөлт юуд энэний дараа үлдчихэд байгаа байдал нь бол энэ гэхээр хэрхэн бүх бат тий байсан бэ гэдгийг бол харуулж байна. За манай юм Ням даагийн шөн авсан цураг нь бид нэг энд ороотож очиод шөн очиход энэ гэрэлтүүлгийн хүртэл ингээд хийцээ зөвхөн нэг шөн байхтай хүртэл тий. Ингээд гэрэлтүүлгээр ингээд гоо чимгэлцэн ийм байдал бол харагдаж байна. За тэгээ ороход бол энэ ханын туурга, энэ ханын дээрх дээврийн энэ хээ уулз энэ бүх зүйлүүд нь бол үнэхээр одоо тэр үед тэр соёлын тэр соёл урлагийн төвшинийг нь бол бас харуулж байгаа хэрэг. За тэгээ одоо энэ дээр бас нэг сонирхолтой зүйл нь модон юм юу хашлаг яг тэр үеэс үлдэж хоцорсон. Тэгээ одоо 600 жил тэгээ 20 дугаар зууны дунд үерт бол ямар нэг хэн нэгэн харж хамгаалсан тийм юм бол байсан гоо. Тэгэхээр яг 100% яг өөрөөрөө ингээд үлдэтсэн баг юм модон хашлаг. Энэ бол нийт 10 гаруй модон хашлаг бол яг үлдэж хоцорсон. Ийм бол байж байна. За тэгээд тэр бүс нутагт болохоор тэр Хонгор улааны хөндөд Өлзий тааны бунхны ойролцоо бол бас
Даш Касан гэдэг газар байдаг. Монголчуудын байгуулсан буддын сүмийн үлдэгдэл. Одоо ингээ уулын ингээ юу хадын ингээ ухаад бас нэг Каппадокиаш ус зөөлөн чулуутай байсан юм шиг ингээ чулууг нь ингээ өсөж ухасаар байгаа юм буддын сүм болвол байгуулсан. За тэр сүмээс одоо үлдэж хоцорсон нь бол энэ ханын чимэглэл луугийн сийлмэл ийм төрс нь бол одоо үлдэж хоцорсон байна гэж. За тэгээд мөн үүнээс гадна нэг сонирхолтой зүйл гэвэл энэ Султаны хотод энэ Үлзит хааны бунхны ойролцоо Шах Булаг нэртэй тийм газар байж байгаа. Шах гэдэг маань хаан тийм үү санаг шах гэж ярьдаг. Булаг гэдэг маань монгол хэлний нэг булаг гэдэг үг. Одоо өөрөөр хааны булаг гэсэн утгатай. Булаг гэж үг нь шууд монголоор монгол үгээрээ үлдсэн. Тэгээ энэ нь бол яг нэг банк хүүтэн гэж яддаг уулнаас гардаг бас жаахан аршааны шинжтэй тийм юу. Тэгэхээр энэ бол ерөөсөө нэрээ хувьч гэсэн ингээд ойлгомжтой. Энэ бол одоо тухайн үед монгол хаадын үед болс ингээд уурд гомдалтдаг байсан учраас нэрийн булаг гэд монгол үгээр үлдсэн байж тэг шах булаг гэд. За тэгээ ингээд доошоо ингээд урсж байгаа байдал нь одоо бол ингээд олон нийтийн юм гоё юу болгоцсон амардаг юм газар болгоцсон байж байгаа. За тэгээ үүний дараа бол нэг очих газар бол Аламутын цайз гэд. Одоо та нар мэднэ уулын өв гэдэг ярьдаг асасинчууд гэж ярьдаг те нэг тухайн үеийн харуул одоо террорист те нэг персийн хан хүчлүүдэд нэг кинон дэр хүртэл гардаг шүү дээ. Холливуудын кинон дэр хүртэл гардаг. Тэр шашны бүлгэлл ууланд амьдэрдэг байсан. Тэр шашны бүлгэллийн яг одоо төв нийслэл нь Аламутын цайз гэдэг тэр цайз Казвин хотын ойролцоо болвол байж байдаг. За энэ дээр болохоор энэ цайзыг бол 1257-58 оныд бол Гүлээгү хаан болвол эзэлсэн. Энэ уулын ийм хавцлаа энэ ийшээ очтлоо бол хоёр том даваа давж өглөө те. Нэг урттааша 100 км газар асфальтн замтай мөртлөөгөө 3 цаг явуудаг. Наа ингэж нэ уулын юу ингэж сүлж даваад өгсөж уруудаад те. Тэгээ очиход ийм хавцалтай байж удаг. Энэ далайн төвчлэн стейшн 2100-200 орчим метрийн өндөрт бол байдаг ийм цайз байж байгаа. За энэ цайз дээр бол хуучин Сэлчукийн Тогрул Султан болвол чинь эзлэх гэ 7 жил бүслээд болвол яг хөө. Эзэлж чадаагүй юм цайз. А энийг бол Гүлээгү хаан бол 7 хоногийн дотор л бол эзэлсэн. Бүр ягаад гэхээр энэ эзлэхтэй хамгийн гол нь энэ чинь огт юм хад дайрч эзлэх бол боломжгүй да өөртөө хүнэс ус юм асар их нөөцтэй ийм газар бол байдаг гэсэн. Тэгтэл энэний өндөр оргил одоо хажуу талын оргил дээр нь ч юм уу те. Одоо чөдөр онсоо гаргаж байгаа дээрээс нь харж байгаад. Тэгээд чөдөр онсоо хартдаг. Тэгээд яаж эзэлсэн ийм яаж байгаа. Уулын өвгдийн хувьд бол одоо тэр үед хүмүүсээ яаж олж авдаг хядлаг энэ нууц аллаг энэ юмараа бол алдартай. Энэ эднэр бол хүм гişүүдэ яаж бэлддэг байсан гэхэлэр нөгөө нэг хар тамхи энэ юунд ороод ир чин тийм диважин байгуулсан гэж үздэг тэр хасан саббах гэж хүн ордон тийм тансаг ордон тийм гой байгууламж бариад тэгээ хар тамхи хашиш уулсаа нэрийн нөгөө нэг хашиш татгчд гэдгээс европ хэлд хашишууд гэдгээс европ хэлэнд асасин гэж ингэж орсон те одоо бол бүр алуурчин гэдэг утгаар хэлэгддэг те асасин гэдэг. А тэгээд нэг хар тамхи татуулаад тэгээд дээр нь одоо хоол унд арих дарс тэгээд нөгөө нэг секс юу гэдэг нь байж болох бүх одоо тэр зугаа цэнгэлийг бүх орчин бүрдүүлээд тэгээд диважин ийм байдаг гэдгийг нөгөө хүнд итгүүлээд тэгээд дараа нь яг үрг гүйцэтгэлээр хин нэг нэг алуулахаар явуулахтаа за очоод энэ үргийг гүйцэтгээд тэгээд дараа нь шууд яг өөрийгөө хороох ёстой. Хороох юм болвол энэ нь яг диважингийн зөвхөн жишээгийн чамд үзүүллээ тий. А тэрнээс жинхэнэ диважин гэдэг чинь эндээс хэдтэй хин илүү тий. Ийм гоё зүйлгээд ингээд итгүүлсэн. Тийм учраас одоо тэр асасин гэдэг тэр алдартай алуурчдыг болвол сэтгэл зүйн хөдлөлөөсөө бэлдэж байсан л одоо тэгэхээр энэ дөрөв хэлэх гэдэг нь ихээр ерөнхийдөө одоо бид нар энэ холливуудын киноноос ч юм уу зэт ингээд альва нэг байлдан дагуул дамжилт гаргах гэд ийм баатарлаг ийм баатар байлддаг хүнээс илүү хүчтэй тийм байх нь чухал гэдгийг л яг одоо холливуудын кинон дээрс бид ойлгож байгаа шин Рэмбо ч юм уу Шварцнегер те энэ юмас. А гэтэл энэ дэр ерөөсө байлдан дагуул энэ бүх юм дээр хамгийн гол юм нь сэтгэл зүйл асуудал байж байгаа. Ерөөсө тэр сэтгэлээр л одоо ерөөсө гол нь тэр цэргийн сэтгэл зүйн хэрхэн бэлдэж чадсан л тэр л ялалтанд хүрдэг.
тэр яг хуу биеийн хүчтэй юу бол одоо 13 дугаар энэгээр үйл гэдэг 13 дугаар зүүн үед бид нар хүнээс илүү өндөр хүнээс илүү бяртай тэ хүнээс илүү байсантаа бол бид ялаад байсан юм биш би сэтгэл зүйн хувьд яг өөрөө бол тэр мөнгө тэнгэрийн хүчин дор тэ нар шингэхээс нар мандахаас нар шингэх бүх газрыг тэ манай их хаант бол бүгдийн сойрхсан тэгэхээр энэ газар дээр бидэнд дагаар урсан нь бол сайхан амьдран дагаар ороогүй бол бид улсаа мөнгө тэнгэрийн өмнөөс гисгэж байна гэдэг. Энэ үзэл ойлголтыг л тарихд нь шингээж өгсөн учраас тэр зэрэг яах вэ? Өнөөдөр энэ Монгол нутгаас гараад тэр Багдад хүртэл яваад байлдж байна. Тэгээд замдаа тэр чинь өөрөөлбөл тэр дайнд явж байгаа зэрэг чинь нутагтаа бол ахиж эргэж ирэхгүй нь бол ойлгомжтой. Яг гэвэл зэрэг эргэж ирнэ гэж бохгүй тэндээ тэгэл байлдсаар яваал нэг улс байгуулал тэр улсад яах вэ? Цэрэгт алба хаагаад үлдэн штэ. Тэгэхээр энэ цэрэг юуны төлөө яваад байна те? Өөрөлдвөл энэ цэрэгт ямар нэг алт мөнгө амлж гэнэ үү, авгаа хүүхэн амлж гэнэ үү те? Юуны төлөө яваад. Тэгэхээр энэ төр үзэл суртал гэдэг юм л хамгийн чухал. Өнөөдөр жишээ нь террористууд гэдэг нөхдүүд одоо жишээ нь Сирт те, исламын улсл гэнэ, Аль-Каида л гэнэ, Талибан л гэнэ эднэр ягаад ялагдаж өгөхгүй нь бид нар одоо Америк НАТО ч хамгийн сүүлийн онгоц хамгийн сүүлийн зэвсэг хэрэглээд Орос ч одоо дээр нь нэмээд 2-3 дэлхийн супер гүрнүүд нүдэд байхт л одоо тэгэл байлдаал болон шинжилсд одоо хүртэл зэрэг ачлалгаа дуусаагүй. Тэгэхээр энэ юу яасан гэхээр нөгөө хүмүүсийн тарихийн сайн угаад чадсан учраас л ингэж тээсэд. Одоо Чечен гэл бид нар чеченүүдийг баатарлаг байлдаад байна. Оросуудыг ялаад байна гэж ойлгодог. Тэрэндээ гол нь биш байхгүй. Ерөөсөө тэр бид нар юу гэдэг юм энэ нутагт эзэн байх ёстой гэдэг тэр сэтгэлгээ нь л байж байгаа учраас энэ нь бол ялагдаж өгөхгүй хөлөвтөн одоо Оросын хувьд 90-ад оны туршид 10-20 жилтэй Оросын шүдний өвчин болж ингэж явуулаад. Тэгэхээр энэ дэр бол тэр сэтгэл зүгээр тэр хүнийг хэрхэн бэлдэж тэр хүний тоондоо чухал нь шүү дээ. Тэр тарихийг угаад чадсанд бол юу ч хийж болдгийн юу бол үзүүлж байгаа нэг жишээ нь бол энэ уулын өвгд. Энэ ассасинчууд бол байж байгаа. Тэгээд яг энэ хүлээгүй хааны эзэлсэн тэгээд монголчууд эзэлсэн яг тэнүүгээр ингээд үлдэж хоцорсон улсаа очиход ингээд улсаа монголчууд хэдэн онд ингэж эзэлсэн те монголчууд эзэлсэн тухай түүх мөхийн самбар дээр ингээд бичээд энэ төр танилцуулгын тавьтсан ингээд бол байж байгаа. За тэгээд энэ бол нэг уцаач. Одоо энэ юу нь бол одоо байгаа үлдэгдэл нь те орох нь би бол яг энэ тухайд би нэр нэмэлгээд энэ дээр нөгөө машин тэр тэгээд машин гарахаар байхгүй. Тэгээд би өөрөө гарчаад ойлгочихсон л да. Эзэлдэггүй бас эн чинь тухайд энэ Аламутын зайс нэг 2000 орчим хүмүүс л амьдардаг байсан юм байлээ урташаа. Тэгээд Сэлчүггүй хаан 7 жил үзээд бардггүй. Тэгээд ерөөсөн морь урл ямар ч гарахаар байхгүй. Тэгээд нэг хүмүүс доороос ингээд гот дээрээс нөгөө янз бүр чулуу болоо. Тэгээд эхлээд юу яасан баг. Тэгээд эзэлж чаддгүй те хүлээгүй хаан уччаад нэг 7 оны дотор их л нөгөө манай аргагүй шүү дээ цайзыг бүсэлж яваад унтны усгүй болгож яваад эзэлдэг. Тэгээ усгүй болох гэсэн чинь ерөөс ус мус ямар ч тийм асуудалгүй эзэлснийхэн дараа үзсэн чинь өө бүр усны нөөц мөц бүр асар их ундаалдаг. Тэгээд би бүр үстэ гарахад маш хэцүүсэн надад. Би бүр үстэ амсгаад бахардах нь болгоо. Тэгээд гарсан дараа яг тэр миний одоо сүулт нарж байгаа яг энэ цайз яг энэ артхан талд нэг юм арай өндөр уул байсан. Тэгээд яг тэр уулын дээрээс л одоо яг энтэлтэн гэсэн үг. Энтэлтэн тийм нэг өндөр уул байсан. Тэн дээрээс л одоо тэр юм хумыг гаргаж байгаа. Одоо тэр чавхцаа гаргаж байгаа. Тэгэл харуулчихлаа. Нэг үтсэн юм байлээ л дээ. Тэгээд энэ бол гарсан өнөөд маш гоё тэн цайз л байна. Надад бол амар таалагдсан. Одоо энэ нэг тэр орчныг ойлгоход тэр одоо асад нөө нэг Алборзин нуруу гэд тэ. На харт Каспийн тэнгис юм талаар байдаг. Тэр нурууны мөнгө цаст ориглоодыг болоод энэ нурууг давж орж ирж ирээд энэ цайзад ирж байгаа юм. Чиний дарсны зургууд өө тэ. Одоо энэ зурган дээр одоо энэ цайз дээр ийм өндөрт байгаа байхгүй. Одоо энэ зам их тэрт орох байхгүй. Бас маш хэцүү зовлонтой замтай юм байлээ. Энэ чинь ширхэт бол. Тэгээ очиад үтсэн байх бол ерөөсө харамсгаргүй. За тэр Тегран хот. За Тегран хотод бол бас үзэх юм асар их байгаа. Би зүгээр яг Монголын түүхэнд толбогдох газрууд нь юу юм бэ гэдэг. За энэ нэгдүгээрт нь харж байгаа шиг бол Ираны үндэсний музей. За энэ Ираны үндэсний музейд бол Монголын үеийн нэг танхим бас байж байгаа тустай. Одоо тэр хамгийн шилдэг шаазангууд байна. Одоо тэр барилгын чимэглэл байна. Ян зүрийн ном их бичмэлүүд энэ зүйлүүдийг бол яатсан байна.
тавьдсан. Одоо чи энд бол нэг анаахан чи шуучлах, шуугаар агнах гэл монголчуудын шуучлах ёсон гэдэг яриад байгаа шүү дээ. Тэрний ч одоо нэг юу одоо ингээд энэ шуучлж байгаа нэг шуугаар ан хийж байгаа нэг монгол хүний зургийн шаазан аяган дээр байж байгаа жишээ. За одоо энэ барилгын пялта тэр үес тэр юм одоо марл тэ марл бог гэдэг тэ сого тэ ийм юу бол байж гэн. За тэгэхээр энэ яг хөө Тегранд бол үзэх юм асар их зүгээр яг хөө тэгтээ энэ Монголын төвхийн тухайд бол яг хөө нэг юм юу бол яаж энэ Иранын үндэсний төвхийн бүзээг үзэсгэлэн хойно бол улсаа за өөр хаа нь юу үзэж болох талаар улсаа бүх санаа юу бол та нарт өгчхөөр тийм дурсахлууд бол байж байгаа. Газрын зураг дээр ил хад үеийн ийм дурсахл энд нь байна, тэнд нь байна гэдэг танилцуулаг бүх юм нь бол байж байгаа. За тэгэхээр Ираны талаар бол бас нэг манайхны нэг буруугаар ойлгогддог зүйл одоо эмгтэй хүн очихт л баргал ингээл нөгөө нэг алчууртай нүүр амаа дарддаг барддаг гэл нэг юм сөрөг ойлголт бол асар их байдаг. За Иран даялахад бол анхаарах зүйл нь ховцосны тухайд бол за нэг иймэрхүү одоо нэг алчуур зүгсэн оромдсон те иймэрхүү тэр Сауди Араб шиг ч юм Афган шиг тийм бол биш байхгүй зөвхөн алчуур зүгсэн байх ёстой гэхээс биш. А тэр бусад одоо өмссөн зүйлснэр бол нэг тэмгтэй хүнд бол тийм юу бол байхгүй. А одоо тэгээд энэ бол Ираны гудамжинд ерөнхийдөө яг санаа авах үүднээс хамгийн түрүү эмгтээчүүдийн хувьцлалт алчуур хоох тэр чинь тэгдэг гэлөө ингэдэг гэлөө гэж ярьдаг тийм гудам нь бол иймэрхүү хувьцлалтын үед бол чөлөөтэй гэж баг үзэж болох юм Сауд Араби юу харахад бол. За тэгээд за энэ Иран Түркэд аялахад одоо анхаарах зүйл дотор зочид буудалтай хоноглох газрын үед бол одоо хамгийн хямд найдвартай боломжийн газар юу вэ гэхлээр за Түркэд бол өөрөтмэн эвлэрэв буюу одоо багш нарын зочид буудал гэдэг нэртийн зочид буудал бүх хот том жижиг бүх хотод байдаг. Энэ бол улсын боловсролын яамд харьяалалтай улсын юм юу одоо багш нарт зориулсан буудал бол байдаг. Гэхдээ бусад хүмүүс бол бууж болдог, жуулчч бууж болдог. Үнийн хувьд хамгийн хямд. Аа тэгээд төрийн улс газар учраас ямар нэг тийм улсын зочид буудал учраас нөгөө нэг хулгай мулгай тийм юм эрсдэл бол бусад бас хувийн зочид буудлуудыг бодвол илүү юу нэг дугаар та хоёр дугаар ял хөдөөний жижиг тосгонд хүртэл байж байгаа юм. Яг гэвэл нэг төркөд ч багш нар нөгөө нэг 3 жилээр байна уу нэг тодорхой тийм жилээр ингээ хот хот дамжаад үр яг нэг цэргийн дарга шиг багш нар ч тэгээд сургууль сургууль дамжаа явчихдаг. Тийм учраас тэр багш нарыг юу яахад ингэж нэг газараас шилжиж ирж байгаа гэх шиг өөр ингэсэн гэр оронтой бол хүртэл хугацаанд байрлуулах зорилготой яг цаад зарчим нь бол тийм зочид буудлууд бол байж байгаа. Үнийн хувьд бол за нэг $10 хавцагаа ингээд өглөөний цайт ингээд ажилт. Энэ бол Түркийн нутагт байж байгаа зочид буудал. Энэ бол бүх газарт байж байгаа. Үнээс гадна полис эвэ гэдээ бас тэ цагдаагийн зочид буудал бас нэг цагдаа ч банк яаж явуудаг хот хот дамжаад яаж тэнд бас жирийн хүн бууж болдог. Бас үнийн хувьд зарчмын хувьд бол бас яах вэ? Ойролцоо ийм зүйлүүд бол байждаг. Нэг буцаад аа за одоо дараачих. За энэ бол одоо тэр багш нарын зочид буудлын нэг яах вэ? Ерөнхий дүр төрх гаднах байшин тэ. Тэгээ саяны ормор энтер бол эднэр яг нэг тэр вебсайтаас авсан юм уу бол байж байгаа. Иймэрхүү зочид буудлууд бол байждаг. За тэгвэл Иранд бол хотел гэх юм бол нөгөө нэг 3 4 5 модтой тий зочид буудал гэж ойлгодог. Аа тэгээд нөгөө нэг анхаар бол гайст хаус тий энэ юм бол мехман пазир гэж нэрлэдэг. Очоод асуух юм бол мехман пазир гэж асуух хэрэг та. Тэгээд Иранд ч нь болохоор хүмүүс хот хооронд зөндөө явдаг ажил ихтэй явдаг. Аа тэгээд амралт зугаалаг гэдэг юм нь их турк шиг биш учраас ойлголт нь ихээр учраас энэ махмун пазир мехман пазир буюу гайст хаусыг зур унтдаг газар л гэж ойлдог. Учраас ток тухгүй хувьд бол туркийн стандартад бол хүрхгүй. Аа гэхдээ хамгийн хямд юм нь бол мехман пазир гэд. Энэ бол бүх газар бол яг хав. Бүх хот тосгонд бол мехман пазир гэд асуул ингээ очиод ч хувийн жижиг яг хав. Зочид буудлуудыг бол хэлж байгаа юм. За. Одоо ингээ жишээ доторх ток тух нь бол туркийн юу бол гүйцэхгүй ийм одоо зүйлүүд бол байж байна. За тэгээд хоёр дахь цаа хоол унтны үед бол улсын кебаб төрлийн хоол бол улсаа турк, ирантэй эдгэрт бол үгдэнд нь байж байгаа учраас хоолны үед бол ямар нэг хүндрэл бол байхгүй. За тэгээд энэ одоо туркд ирант хаанч байдаг нэг зүйл бол анарын шүүс гэж нэг монголчуудын үед бол
бидний хувьд бас их бид лайв сонирхот энэ хүмүүс ч надтай цугаас хүмүүс ч энийг л их сонирхож уугаад байдээ ер нь их гоё идэлдэг гудамд шууд ингээд жимсний шүүс ингээд шахаад зарж яадаг юм гад юу энэ туркч ч ба иранд ч ерөөс энэ бүс нутагт бол яаж яа тэгэхээр энэ аяллаа турш энэ бол үн мөн бол айгүй хямд зүгээр одоо жишээ нь иранд тегранд их би сая өвл цагаан сар үеэр явахад бол нэг юм аяг юу гаргахын тулд 7-8 ширхэг анар шахаж байж нэг аяг шүгэс гарч байна л даа. Аа тэгээд нэг аяг шүгэс нь Монгол өнгөөр нэг 1000 төгрөг 2000 төгрөг шилжүүлээд бодохлоор жишээ нь тийм юмтай байж болох жишээ нь за тэгээд энэ анар нэг шүгэс болоод та за хоёр дахь нь Марагагийн алим одоо нэг ил хадын хоёрдогч хамгийн их нэнийслээсэн Марагач алимаар алдартай. 9-10 сард очивол яг алимнийхэн сезон байдаг. Одоо ингээд алим овоолчоод хүрдтэй л одоо том ачааны машин гачаад те. Тэр нэг каранаар юу гарах те. Экскаваторар ингээд арчиж байдаг. Зүгээр алимаар бол тоглолцсон. Амар амттай. Машгүй амирч бот маш амттай те. Тэгээ одоо цуг явсан элчин сайдвах их шиггүй болохоор өөр насаараа алим мэдж байдаг. Алим мэдэх дуртай үү? Тэгтээ энэ алимыг идчихэл миний хүүхэд байхад идж байсан алим мөн байна. 60 70-аад он үед тэ орж ирдэг байсан нэг амт чанар үед бол тэр шиг байна гэж ингэж магтаж ингэж яриад байжсэн. За тэгээ Тегран хот бол Ираны нийслэл Тегран хот бол орчин үеийн бол томоохон хот. Хүн амаар бол 13 сая. За тэгээ далай бол байхгүй нөө хуура их газар юм. Эрдэс уур амьсгал тоотчор жаахан хотын стресс бол ихтэй. Стамбулыг бодвол тэгээд үзэж харах юм бол орчин үеийн хотын тэр уран барилга те хот төлөвлөлтийн юмний дагуу бол бас гоё бүс нут гоё хотуудын тоонд бол орж өгдөг. Жишээ нь энэ том Милад Тавр гэд энэ тавр болохоор Иран Иракийн дай 8 жилийн дай 1980-88 онд үргэлжлээд дуусахад Ираныг бол одоо эдийн засгийн бүх юмар одоо илгээрэ хэвтчихлээ гэж ингэж юм юу явагдаж байсан долоон улсад. Тэгэд тэрнийг няцаах зорилгоор одоо манайх бол эдийн засгийн бүх хөл дээр босох боломжтой гэдгийг харуулахын тулд тухайн үед 80-аад оны үед дэлхийд одоо эхний гуравд орох юм цамхаг бол өөртөө 100% хөвчээр босгосон ороод бүр эргэдэг юм тансаг зэрэгтэн Франц ресторант. Одоо бол нэг дэлхийд 6-7 хэвцаа орсон байт юм шиг л ингээд энэ л орчингууд улсаа коридорт нь дэлхийн өндөр цамхагуудыг яг модельор нь ингээд өндрөөр нь игнүүлсэн. Энд тэгээд нэг 6 мургаад блүүдтэй байдаг. Тэгээд одоо өөр цамхагуд баригдах тусам тэрнийг яг хөө шинчлээл яг хөө байр нь хоош уурал ингээд үйлчлэл байдаг юм цамхаг бол. За тэгээд энэ дэж хотын стресс энэ бүх юм яахын тулд бас хүний тийм чөлөө цагаа зөв боловсөн өнгөрүүлэх тийм юм бол бас ихээр бодолдож хийсэн. Одоо тэнд бол телекабин гэж нэрлэдэг юм нэг утсаар ингэж татсан юм. Теграны ар тал нь Эльборзын нур уул байждаг. Тэр нурууны оргил хүртэл юм гарсан юм нийт 7 буудал явдаг юм юутай. Аа тэгээд буудал болгон тос бүртээг онцлогтой цаны бааз ч юм уу гоё тансаг ресторан ч юм уу юунод бол байж байдаг. За одоо тэр телеферикийн замын бол тэр уулын ороо хүртэлх замын бол ингэж харуулж байна. За одоо Иранд аялахад бол яг хо Туркд бол машин түрээстэй аялах боломжтой. Одоо юу хэлснээр Туркд машин түрээслэхэд хоёр л юм байхад болчихж байгаа. Туркд бол манай Монголын жолооны үнэлэх бол болно. Тийм болно. Тийм Монголын жолооны үнэлэх болно. Хүлэн зөвшөөрөн. А хоёр дахь нь кредит карт. Өөрөөр хэлбэл төлбөрийг авахдаа кредит картнаас ч авдаг байхгүй юу? Тэгэхээр зүгээр хийх зүйл бол явахаас өмнө тэр Туркийн Стамбулд очиж байгаа маа хана очиж тэр хотын олон улсын сонгосон буудалд л буу штэ. Тэр олон улсын сонгосон буудлын тэр Rentcar гэд тэ Rentcar гэд улсын вебсайтанд онгоцны буудлаа бичээд Rentcar гэхээр хар мянган сонголтууд гарна. Тэндээс захиалга өгчөөл тэнгуч улсаа машин тус бүрийн зураг үн бүх юм нь гараад ирэндээ та нар өдрөөс аль өдөр аваад аль өдөр буцааж өгөх юм тэ. Тэр юугаа ингээд яг нонгосны пледийн нэг гоо захиалга бөглж байгаа юм шиг календар дээр ингээд бөглөөд бөглөөд янгуут мөнгөний тооцоод гаргаад ирнэ. Одоо жишээ нь жишээ ямар машин өдөн жил авч явуулсан гэдэг хэлээ. Volkswagen юу? 2016 оны зам хурдлаа. Passat. Passat гэд өдрийн эдийн төрөөс төлсөн. Өдрийн 110 110 лира гэдэг чинь одоо хэрэгтэй
$30. $30. Өдрийн одоо $30 машин түрээслэх боломжтой төрөхөд бол ингээ хат хооронд явах. 20 мянга л явчихсан шинэ машин биш тээ. Тэгээ яг ганц юм бензин үнэтэй байдаг яг. Төгс бензин үнэтэй. $1 литр бензин. Манайхаас үнэтэй. Тэгэхээр дизель машин түрээслэл арай ашигтай. За Иранд бол хот хоорондын автобус бол их өндөр хөгжсөн байдаг. За Иранд бол хот хооронд ингээд Иранд бол яг тэр машин түрээслэх бол амар үнэтэй ийм газар. Тэг учраас хот хоорондын машин бол хамгийн зөв автобус бол сонголт байдаг. За тэгээд энэ дөрөв шинэ VIP хот хооронд зочдод бол VIP гэдэг одоо хэлээд байх хэрэгтэй. VIP гэвэл нэг талтаа нэг суудалтай, нөгөө талтаа хоёр суудалтай. Тэгээ бараг гор улчдаг тийм ийм суудалтай автобуснууд. Үнэн нь бол Монголоос хямд хот хоорондоо ингээд плетийн бодоод үзэхлээр бол одоо ингээд бүр ийм люкс байдлаар ч болчих. Одоо ингээд унтаад ингээд явдаг энэ ийм автобусаар бол ингээд аялчиж болмоо гэж. За тэгээ анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.